ཚུལ་ལ་ནི་ཚེ་འདིའི་སྣང་ཤས་ལྡོག་པ་དང་ཕྱི་མའི་སྣང་ཤས་ལྡོག་པ། За, тэгээд энэний урд хичээл дээр бол магадлал гарахыг одоо төрүүлэхийн одоо ямар учир шалтгаан бэ? Ямар учир шалтгааны одоо ярьсан, тийм ээ. Тэгээ өнөөдөр бол хоёрдугаарт одоо магадлал гарахыг одоо төрүүлэхийн ёс. Аа, тэгээ төрүүлэхийн ёсонд бол хоёр байна гэж. Тэр нэг төрүүлснээр энэ насны <coughs> шуналыг одоо буцааж үлдэх ёс. Энэ насны шуналаас буцаж үлдэх гэж байгаа. Буцах ёс. А мөн магадлал гарахын сэтгэл төрүүлснээр одоо хойд насны одоо бас шуналыг буцаах ийм хоёр байна гэж. Энэ насны шуналыг буцаах, хойд насны шуналыг буцаах гэсэн ийм хоёр байх юм а гэж. ኦ དེ་ལ་ལང་ཚོ་ནང་སོ་རྩ་བ་ཅན་ན་དལ་འབྱོར་རྙེད་དཀའ་ཚེ་ལ་ལོང་མེད་པ་ཡིད་ལ་གོམས་པས་ཚེ་འདིའི་སྣང་ཤས་ལྡོག་ཟེར་བ་དེ་རེད. За, тэгээд энэ насны шуналыг буцаах ёсонд анханд мөрийн гурван эрхмийн хамгийн одоо үндэс болсон чөлөө учралыг олох бэрх, а мөн одоо олсноор ч энэ насандаа одоо чөлөө өгөө гэж гэснээр мөн одоо түүнийг сэтгэлдээ дадуулснаар, түүнийг ойлгож дадуулснаар л энэ насны одоо шуналаас буцгаа гэж. ད་ཚེ་འདི་སྣང་ཤས་ལྡོག་ཚེ་འདི་སྣང་ཤས་ལྡོག་ཟེར་རྒྱུ་རེད། ཚེ་འདི་སྣང་ཤས་ལྡོག་དགོས་ཡ་དེ་ག་རེ་རེད་ཟེར་ན་ཚེ་འདི་ལ་ཅི་འཚོ་བ་སྐྱེལ་རྒྱུ་ཡོད་མ་རེད་ཟེར་གྱི་ཡོད་མ་རེད། ཏང་ནན་དྲག་ཅིག་ཅིག་གི་ཕུན་སུམ་ཚོགས་པ་ཡོད་ན་ད་འདི་དེ་ལས་ལྷག་པ་པ་ཞི་བ་ཅིག་དགོས་པ་འདོད་པ་ཆེན་པོ་བྱེད། དེ་ནས་ཁེངས་པ་ཅིག་དྲེགས་པ་ཅིག་སོ་སོ་སོ་དེ་ཚོ་འདོད་པ་དེ་ལས་ག་རེ་ཚེ་འདིའི་སྣང་ཤས་ཟེར་གྱི་ཡོད་རེད། За, тэгээд энэ насны одоо шуналаас буцах гэдэг маань болохоор амьдрах хэрэггүй гэсэн үг биш юм а гэж. За, тэр нь юу юм бэ гэхээр бол энэ насны одоо нэг илүү шунал гэх юм уу, тэр илүү их тэр нэр алдарт шунах, тийм ээ. Эд хөрөнгө одоо болж байгаа байтал түүнээс илүү их хүсэх, хүсэж шунах нэр алдар, эд хөрөнгө, мөн эрх мэдэл, тэгээд одоо өөр юу байдیں۔ тийм ээ. Тэгээд түүгээр одоо энэ насны л төдийхнийг одоо хэтэрхий их шунснаар одоо орчин одоо төөрөлддөг учраас одоо түүнийг мэдснээр дан энэ бүгд одоо гэм эргүүн юм байна. Энэ бол одоо орчлонгийн шунал гэдэг чинь энэ юм байна гэдэг. Түүнийг мэдснээр энэ насны шуналаас буцах гэж. ག་རེ་ཟེར་ན་ཚེ་འདི་སྣང་ཤས་ལྡོག་པ་ལ་ག་རེ་དགོས་དགོས་རེད་ཟེར་ན་དལ་འབྱོར་དོན་ཆེན་གནས་སྐབས་དང་ཆེ་བ་མི་རྟག་པ་བསམ་པ་ཡིན་ན་ནི་ཚེ་འདི་སྣང་ཤས་འདི་ལྡོག་པ་ཡོང་གི་རེད། དལ་འབྱོར་དོན་ཆེ་བ་དང་གནས་དཀའ་བ། ནི་བྱེ་བ་མི་རྟག་པ་དེ་བསམ་པ་ཡིན་ན་ནི་ཚེ་འདི་སྣང་ཤས་འདི་ལྡོག་ཐུབ་ཀྱི་རེད། За, тэгээд ер нь бол энэ насны шуналыг хэрхэн яаж буцааж чадах вэ гэвэл тэрнээс буцаж чадах юм бэ гэвэл чөлөө учирлын хэрэг ихийг эхлээ мэдэх хэрэгтэй. Энэ чөлөө учрал гэдэг чинь маш их хэрэгтэй юм байна. Их хэргийг бүтээх юм мэдэх. Мөн энэ чөлөө учирлыг <coughs> олохуйя маш их хэрэгтэй юм байна гэдгийг санаж мэдэх хэрэгтэй, санах хэрэгтэй. А түүгээр ч мөн хоёрдугаарт үхэл бол мөнх бус юм аа. Хэзээ үхэх магадлал үгүй юм аа. Тийм одоо баталгаа бол байхгүй юм аа. Энэ хоёрыг <coughs> сайтар мэдэж энэний утгыг одоо сайн санаж чадснаар энэ насны одоо шуналаас буцаах юм аа, энэ насны шуналыг буцаах юм аа гэж. ད་ཆུ་རང་ད་སོ་སོ་གི་ད་ཆོས་ཅིག་མ་བྱས་ན་ནི་ཁོ་ད་ག་རེ་མ་ཟེ་མ་ཚེ་འདི་སྣང་ཤས་འགྲོ་ཡ་ཡིན་པ་རེད། དེ་མ་བྱས་ཆོས་ཅིག་བྱས་ཀྱང་ནི་ཅི་ཆོས་སུ་མི་འགྲོ་བ་དེ་གཙོ་བོ་དེ་ག་རེ་ཟེར་ན་ཚེ་འདི་སྣང་ཤས་ལྡོག་མ་ཐུབ་པའི་འོ་དེ་གི་ནི་ང་ཚོ་ཆོས་ཅིག་བྱས་ཡིན་ན་ལ་ཅིག་ཆོས་ཅིག་བྱེད་ཁ་བྱས་ན་ཡིན་ནི་ཅིག་བློས་ཐོང་མ་ཐུབ་ཀྱི་དེ་ག་རེ་ཟེར་ན་ནི་ཚེ་འདི་སྣང་ཤས་ལྡོག་མ་ཐུབ་ཡ་དེ་ག་རེ་ཆོས་སུ་མི་འགྲོ་བ་དེ། За, тэгээ ерөнхийдөө бол номыг одоо үздэг, номын анхаарал авахлыг хийхгүй хүн бол одоо мэдээж хэрэг энэ насны шуналд автаж байдаг. Энэ насны л ганцхан хэргийн тухайд амьдрсаа л үр ашиггүй өнгөрөөдөг. Гэвч одоо ном үйлддэг, ном сонсдог хүн мөртлөө энэ насны шуналд одоо зууралдаад энэ наснаасаа оюуныг яагаад хагацааж чадахгүй байна гэдэг маань, яагаад тэр номын ёсоор одож чадахгүй байна гэдэг чинь маань мөн одоо энэтэй холбоотой энэ насны үйл хэрэгт шунаж түүнд одоо баригдсанаар энэ насныхаа шуналд автаад тэрийг буцааж чадахгүй энэ насны үйл хэрэгдэл одоо шунаснаас болоод номын ёс мөрд одохгүй байгаамаа гэж. དེ་འདྲ་ཞིག་བློ་སྦྱོང་བྱེད་པ་ཞིག་རེད་འདུག་ག་རེ་ཟེར་ཆོས་འདི་ལ་ཞེན་ན་ཆོས་ཚེ་འདི་ལ་ཞེན་ན་ཆོས་པ་མིན་འཁོར་བ་ལ་ཞེན་ན་ངེས་འབྱུང་མེད། འཁོར་བ་ལ་ཞེན་པ་ཅིག་ཞེན་ཆགས་བྱེད་བདེ་བ་ཡིན་ན་འཁོར་བའི་ཕུན་ཚོགས་ལ། ཞེན་ཆགས་བྱེད་བདེ་བ་ཡིན་ན་ངེས་འབྱུང་མ་རེད་དེ་འདྲ་ལོ་དེ། དེ་རྒྱུད་ལ་ངེས་འབྱུང་ཡོད་མ་རེད་ཟེར་དགོས། ཚེ་འདི་ལ་ཞེན་པ་བྱེད་ཤུགས་ཆེན་པོ་བྱེད་དེ་ཁེ་དེ་རྒྱུད་ལ་ལ་ཆོས་དེ་ཆོས་པ་མ་རེད། ཚེ་འདི་ལ་ཞེན་ན་ཆོས་པ་མིན། འཁོར་བ་ལ་ཞེན་ན་ངེས་འབྱུང་མེད། За тэгээ энэ насны зовлонд шуналдаа баригдсанаар ч мөн баригдсан болвол тэр бол номтон биш юм аа. Номын замаар замнагч биш гэж байгаа. Ном үлдээч биш гэж байгаа. Ном үлдээч бол биш юм аа гэж. Орчлонд одоо шунах юм бол орчлонд шунасанаараа л тэр магад гарах гэж бол үгүй юм аа гэж. Магад гарахын сэтгэл байхгүй. Тэрний эсрэг орчлонгийн үйл хэрэг жунаад түүнтэй одоо барилдсанаар бол одоо энэ юм байхгүй гэж. Магад гарахын сэтгэл байхгүй гэж. སྤྱིར་བཏང་ང་ཚོ་ཀུན་སློང་བཅོས་ཚུལ་ག་ཚོད་ཤེས་ཚར་རེད། ཀུན་སློང་འདི་ཚེ་འདི་ལ་བདེ་སྐྱིད་དང་སྙན་གྲགས་དང་དེ་འདྲ་བསམ་ནས་དེ་ནི་ང་ཚོ་ག་རེ་བསགས་པ་ཡིན་ན། ཚེ་འདི་ལ་ད་བདེ་སྐྱིད་ཅིག་ཡོང་ན་ཡོང་པ་རེད་དེ་མ་ཡོང་ན་དེ་ཆོས་ལ་འགྲོ་གི་མ་རེད་ཟེར་ཁ་སེང་ཀུན་སློང་བཅོས་ཚུལ་སྒོ་ནས་ཤེས་ཚར་རེད། འོ་དེ་ད་ག་རང་རེད་ཡིན་ཙང་ནི་དེ་འདྲ་ཅིག་བྱས་པ་ཡིན་ཚེ་འདི་གི་དེ་འདྲ་ཞེན་ཆགས་རྐྱང་རྐྱང་ཅིག་དེ་ཅིག་བྱས་དེ་བ་ཡིན་ན་དེ་ལ་ག་རེ་ཆོས་ལ་ཁོ་རང་འགྲོ་གི་ཡོད་མ་རེད། ད་ཁ་འདོད་ཀྱི་དགེ་བ་འཕྲལ་ལ་ཕྲན་བུ་ཡོང་གི་ཡོད་རེད། ཡིན་ན་ཡང་ཆོས་འདི་ཡོང་གི་ཡོད་མ་རེད། За тэгээд эртэд бид нар бол анхандаа энэ тухай бас их одоо сайхан дэлгэр ярьсан. Ходол өдөөлтийн тухай одоо ходол өдөлт өөрийн сэтгэл бодол тийм ээ. Одоо юу гэж эхэлж бодож энэ номыг үлдэх вэ гэж. Тэр ходол өдөөлт буруу явагдах юм бол буруу бохир байх юм бол ямар ч ном бол номын ёстой тухгүй. Тэр ходол өдөөлт ямар буруу байх юм бэ гэвэл одоо энэ номыг сонсоход одоо ганцхан энэ насныхаа хэрэг ажлыг бүтээхийн тулд тийм ээ. Одоо шүтэх, ном сонсох тий гөөл нэр алдар олж эрдэмтэй болохын тулд ч юм уу одоо энүүхэн зуурын өчүүхэн бодлоор ном сонсох юм бол тэр номын мөр тодохгүй маа гэж. За тэгээ тийм ходол өдөөлт сайн ариун байж чадахгүй бол мөн одоо уншлага уншсан ч гэсэн яг уншлага уншсаны буян бол болно. А гэвч бол номын мөрд бол одохгүй маа гэж. ཆོས་ལ་འགྲོ་གི་མ་རེད། འོ་དེ་རེད་ཉིད་ད་ནི་ཆུ་དང་ཆུ་མ་ཆོས་ལ་འགྲོ་མ་འགྲོ་ས་མཚམས་འདྲ་པོ་དེ་དེ་རེད་ཚེ་འདི་འདི་གཅིག་པོ་བྱེད་པ་ཡིན་ན་ཚེ་འདི་ད་ག་འདི་ཅིག་ཅིག་འབྲས་བུ་བཟང་པོ་ཡིན་ན་འོ་དེ་ཅི་ཡོང་ན་རེད་མ་གཏོགས་ཅིག་གི་ནི་དེ་ཕན་ཆད་ཕ་ལ་འབྲས་བུ་མེད་རེད་ད་ཁོ། Тийм тэгээд энэ ном болох болохгүй буян болох болохгүй номын ёс яг бүтэх үгүй нь бол тэр бодол сэтгэлээс харгалзаатай. Зөвхөн дан ганц энэ насны үйл хэргийн тухайд бодоод байвал яг нэг түрхэн зуурын энэ насны жижигхэн бүтэх тийм үр гарч мэдэх юм. Тэрнээс цаашаа яг ариун номын мөрд одож бурхны утгийн үрд бол одохгүй маа гэж. Тэгэхээр бол энэ ном болж чадах, бурхны утгад одох эд нар бол мөн өөрийн тэр ходол өдөөлт сэтгэлийн үндэс ямар зоригдолтой байна. Юунд зорж байна гэдэг нь чухал болж байгаа маа гэж. ཡིན་ཙང་ནི་ཆུ་ཚེ་འདི་ལུས་དང་ཟེ་དེ་བསམ་པོ་ང་ཚོ་གཅིག་གི་ཚེ་འདི་ལ་བྱ་རྒྱ་ཐང་ཆེ་མ་བྱེད་དེ་འདྲ་ལབ་དགོས་མ་རེད། ཆོས་གང་བྱེད་པའི་གི་ཚེ་འདི་ལ་ཀུན་སྤྱོད་ཁོ་རང་དངོས་གནས་དྲང་གནས་ཀྱི་སྐྱེ་བ་ཕྱི་མ་ཕན་ཆད་དང་ད་ཐར་པ་དང་ཐམས་ཅད་མཁྱེན་པ་དེ་འདྲ་ཕན་ཆད་ཀྱི་ཀུན་སློང་འདི་འདྲ་ཀྱི་ཁོ་དེ་ཡ་སེམས་པ་སྣང་དག་སྒོ་ནས་དེ་འདྲ་གྱི་ཁོ་ནས་བྱེད་ཐུབ་པ་ཡིན་ན་དཔེ་ཡག་པོ་རེད་མ་ཟད་ཚེ་འདི་ལུས་དང་ཟེར་གསུམ་ཚེ་འདི་གི་བྱ་བ་དང་མ་འབྲེལ་བ་ཟེར་བ་དེ་ལ་གོ་བར་མ་དག་ཅིག་ཡང་ཕ་ཚང་མ་དེ་ཚེ་འདི་གི་མཚན་ཚང་པ་བཏང་ཤོག་ཟེར་དེ་འདྲ་ལབ་དགོས་མ་རེད་ད་ཡང་དེ་ཧ་གོ་གི་མ། За тэгээд энэ насыг оюунаараа орхио гэдэг ч юм аа. Тэгээ энэ насыг оюунаараа орхих гэдэг нь болохоор одоо энэ насанд одоо ингээл одоо юу ч хэрэггүй гэдэг юм уу те амьдрах одоо нэг увдисанд гоолнд одоо юу ч хэрэггүй бүгдийг хаяад ингээл одоо би гэгээрэлд явна гэдэг ч юм уу. Бүгдийг үгүйсгэх гэж байгаа юм биш те ер нь бас. Энэ амьдралын бүх юм те тэрийг үгүйсгэх гэж байгаа юм биш гэж. Тэрний учир шалтгааныг мэдээд энэ нас гэдэг ямар чухал байх нь вэ? Энэ цаашаагаа явхад энэ одоо бурхны хутагт одоо гарах тийм үрийг бид нар хийж чадах нь уу? Номыг бүтээх үр болж чадах уу? Номыг бүтснээр тэр бурхны хутагт олох тэр юм <coughs> тийм зөв үр гарах тийм одоо тэрийг л одоо ойлгосон ухамсарсны үүднээс л тэр оюунаараа бусд одоо юмыг одоо гол болгон барьж тэндээ зууралдахаас хагацал гэж байгаа маа гэж. Тэрнээс шууд одоо ингээд тэгвэл ерөөс амьдрах хэрэггүй мэн, идэж уух хэрэггүй юм байна. Одоо өөр юу ч хэрэггүй юм байна гэд. Бас тэрийг хэлж байгаа юм биш ээ гэнэ. གཙོ་བོ་ག་རེ་ཟེར་ན་ཆོས་གང་དང་ཅིག་གང་བྱས་ན་ཅིག་སྟངས་དང་གནས་འདྲ་སྡུག་ཤོས་ཁོ་ཆགས་བསྡད་ཡོད་རེད། ག་རེ་ཟེར་ན་ཅིག་ཁོ་སང་གི་ཅིག་བྱེད་དུ་ཟེར་ཅིག་ཆོས་ཡག་པོ་རེ་བྱས་ན་ཅིག་མིན་ཅིག་མང་པོ་འདྲ་ཅིག་ཅིག་གཏོང་སྒོ་ཆེན་པོ་རེ་བཟོ་ཐུབ་ན་ད་མི་ཚང་འདུག་ཞེ་པོ་ཅིག་བྱས་སོང་ད་ཟེར་མི་ཡ་ལ་ཅིག་གནས་འདྲ་འདྲ་པོ་ཡོང་བའི་ཆེད་དང་ཅིག་འདི་འདྲ་འདྲ་བྱེད་དགོས་རེད་བསམ་པོ་དགའ་ངེས་འདྲ་བོ་དང་དེ་ཚོ་ཡོང་དུས་དེ་དུས་ག་རེ་རེད་སྟངས་ཀྱི་ཆེད་དུ་གཏོང་དུ་ཤེར་གོ་ཧ་གོ་དགོས་རེད་བ། ཡིན་ཙང་ནི་འོ་དེ་འདྲ་གཏམ་དང་སྙན་གྲགས་གཙོ་བོ་ཁ་ཤུལ་དེ་ག་རེ་ཟེར་ན་གཏམ་དང་སྙན་གྲགས་དེ་རེད་དེ་རེད། За, тэгээд энэ номыг үйлдэхэд хамгийн бас хэцүү зүйл бол нэг тийм магтаал өрөмшил, нэр алдарт хүн дуртай байдаг. Цаад ерөөс угаасаа нэг одоо айлдаж ч юм уу, тэгэхээр өөрийг нь үргэлж хүндлэх те, хүндлээл одоо энэ үнэхээр эрдэмтэн хүн юм аа ч гэдэг юм уу, та их сайхан айлдаж гин гэдэг ч юм уу. Тэгэхээр цаанаасаа баясаад тэгснээр одоо улам тэрэндээ автаад тийм ээ, нэр тутмаа дурлах, алдар нэр дурлах хөөрөмжих эд нар чинь тэрний одоо нэг гишүүн. Тэгээд энийг чинь буцаагаад хамгийн хэцүү байд юм аа. Тэр нэг амгалан байх тэр нэр алдар, яруу алдрыг хүн ерөөсөө цаагаараа хүсэж идэг учраас нэг сайхан гоё л харагдах гоё зүйл, гоё хэлүүлэх, тийм магтуулах зүйл өөрт нь таашаалтай санагддаг учраас тэгээ энэ ингээд цаагаараа ингээд шунал болоод тэр орчлон ингээд улам баригдуулаад идэм аа гэж. Тэгээ энийг буцаах хамгийн хэцүү байдаг гэж. ཡིན་ཙང་ནི་ཆོས་ཁ་འདོན་བྱེད་པ་དང་འཇིག་རྟེན་ནི་ནང་དུ་ཡོང་ཡོང་གི་རེད། ཡིན་ན་ཡིན་གྱི་ཚེ་འདི་བློས་བཏང་པ་དང་འཇིག་རྟེན་ལྷུར་ལེན་པ་གཉིས་པོ་དེ། རེད་བ། འཇིག་རྟེན་ལྷུར་ལེན་པ་གཉིས་པོ་དེ་ཚེ་འདི་ལྷུར་ལེན་པ་གཉིས་པོ་དེ་ནང་དུ་ཡོང་གི་མ་རེད། За, тэгээд ертөнцийн үйл ажлын энэ завсраар уншлагыг уншиж болно. Хоол ингэ зэрэгцүүлээд иж болох юм а гэж. За, гэвч энэ насыг оюунаараа орхиж чадахгүй бол энэ ертөнцөөс бол бас гítэлтэй магдын сэтгэл эдэр төрөхгүй маа. Оюунаараа л тэндээс одоо барилт зурлахгүй хагацах хэрэгтэй. Тэгэхгүй оюунаараа энэ насны үйл хэрэгт барилдаал тэн дундаа л байх юм бол тэр ертөнцийг бас ертөнцөд тийм чөлөө бол олдохгүй гэсэн үг гэсэн. Ном бүтээх чөлөө байхгүй гэж. 저 야 슈디 치 취 취 제거되네 취 제거는 ཚེ་འདི་བློས་བཏང་གསུངས་པ་རེད. За, тэгээд Жовожид одоо нэг ном айлтгаад энэ насыг нас нэг ном үйлдэх гэсэн юм а гэж, ном айлдаж ном үйлдъя гэж. Тэгэхээр ном үйлдье гэж байгаа бол энэ насыг оюунаараа орхио л гэсэн гэж. Оюунаараа энэ наснаас насны үйлээс гараа гэсэн. Оюунаараа гар. Тэгж айлдсан гэж. ད་ག་རེ་ཟེར་ན་ཇི་ལྟ་ཡིན་ན་ཨ་དེ་ཟེར་བ་དེ་ག་ད་ང་ཚོ་ཨ་དེ་ཚེ་འདི་བློས་བཏང་ཚེ་འདི་བློས་བཏང་ཚེ་འདི་ཟེར་བ་དེ་ང་ཚོ་ཆོས་ཐམས་ཅད་དེ་ག་རེ་ཟེར་འཇིག་རྟེན་ཆོས་བརྒྱད་ཁ་ལ་ཤོར་དགོས་རེད་འཇིག་རྟེན་ཆོས་བརྒྱད། За, тэгээд бид энэ насыг оюунаараа орхио, оюунаараа гараа гэдэг нь ямар учиртай юм бэ гэхээр бид нар бол одоо энэ ертөнцийн 8 номонд л ерөөсөө баригдсан байдаг юм аа. Тэр ертөнцийн 8 номтой холилдоо тодгалдоо тэнд дунд баглагдсан байдаг гэж. Тэгэхээр ертөнцийн 8 номоос хагацсан гэдэг бол тэр оюунаараа гарцсан тэрнээс оюунаараа гэтэлзсэн байх хэрэгтэй. ཚང་མ་དེ་ག་རེ་ཟེར་ན་དོ་གུ་དང་དེ་ཚང་མ་ལ་སྦྱོང་སྟངས་ཐུག་གི་རེད་ད། ཅིག་རེ་ལ་འགྲོ་ད་སྒོམ་རྒྱབ་དུ་མཁན་ཅིག་ཅིག་ཡིན་ན་ཡང་ལྟོ་གོས་ཚང་མ་ལ་སྦྱོང་སྟངས་ཐུག་གི་རེད་ད་ག་ལི་རྒྱབ་ཐུབ་གི་རེད་ལྟོགས་ན་བསྡད་ཐུབ་གི་རེད་ད་འཁྱག་ན་བསྡད་ཐུབ་གི་རེད་ཡིན་ན་ཡང་སྟངས་འདི་ལ་ལོས་ཐུབ་གི་མ་རེད་སྟངས། སྟངས་ཟེར་ན། སྟངས་ཟེར་ན་ནས་འདྲ་ནས་འདྲ། ཡ་རི་ཕུག་བསྡད་དེ་ང་ཡ་རི་ཕུག་བསྡད་དེ་ད་ལྟོ་གོས་བཏང་སོར་སྦྱོང་སྟངས་བསྡད་ཡོད་རེད་བ་ད། ཡིན་ནའི་ང་ལུང་པ་འདི་སྤུ་ལུང་པ་མ་འདི་ང་འདི་ལུང་པ་སྤུ་སྒོམ་ཆེན་པོ་ཞིག་ཡག་པོ་ཅིག་འདུག་བསམ་འདི་འདྲ་ལྟོས་རྒྱ་མ་རྒྱ་ཀོ་རྒྱ་རུ་བསམ་པོ་དགའ་བ་མ་རྒྱ་ན་ཅིག་ཡང་ཅིག་སེམས་ལ་མ་ཡ་མ་བདེ་བ་ཡོང་བ། དེ་ར་རྒྱ་ན་ཅིག་དགའ་བདེ་བ་འདི་འདྲ་ཡོང་བདེ་བ་དེ་ག་རེ་ཟེར་ཁོ་སྟངས་འདི་གློད་མ་ཐུབ་པ་ཅིག་ཞེ་པོ་ཡོད་རེད། За, тэгээ хүн бол мөн ахлагыг шүтээд ахлаг ууланд одоо ингээд. Даарахыг тэвчээд, халууныг тэвчээд ингээд сууж чадна гэнэ. Тэрийг бол тэвчээд сууж чадна гэж. Тэгээ нөгөө тэр нэр алдар гэдэг юмнаас гарцахад бас хэцүү байдаг гэнэ. Тэр халуун хүйтнийг тэвчиж чадсан мөртлөө нэр алдар <coughs> тэрнээс тийм амар хагасч чаддаггүй. Жишээ нэг тэр уул аглагт сууж ирсэн энэ нутгийнхан одоо намайг юу гэж ярьж байгаа гэж боддог ч юм уу. <coughs> Одоо энэ их мундаг олон жил бас одоо чадaltaй бясалгаж бүтээлч гэж байгаа лөө гэд. Тийм ингээд өөртөн дээр сэтгэлийн мухард байдаг гэнэ. Тэгээ хүн одоо олон жил суусан мундаг одоо бясалгаач лам шиг гэхээс хөөрөмжгийн сэтгэл ороод ирж байдаг. Тэгээд ийм юмнаас хүн салахад аягүй хэцүү байдаг гэнэ. Тэрнээс шууд ингээд даарах аягүй халуун байх эднэрийг болохоор хүн тэвчиж чаддаг гэнэ. Цаашаа гарч чаддаг. Яг тэр нарийн тэр би гээд намайг магтаж гин, намайг муу хэллээ гэдэг тэр бодлоос салахад аягүй хэцүү байдаг гэж. Тэр хамгийн хэцүү гэж. yin zani tang der ki kare se ne ta ya kipa chi kipa yin na yin de kipa tang. O da deni chi tsu zhi na de gen long ji tsa ma su tang su yin na tang de ki pe phungu ye re ta kanda ma da e chu le ngone zha ni me che kang le chu le ja na ya de ki mangpo phungu ge re yin zani chu le man zho wa zo ki chi ko wa ta. Тэгээ яруу алдар гэдэг энэ үг бол номыг одоо бохирдуулдаг, номыг номын ёсноос хазаадаг ганц хазаалгадаг ганц зүйл юм л даа. Тэгээд энэ насандаа номын эрдэм их сайтай хүн байсан ч гэсэн өчнөөн том номын цол иргэмтэй хүн байлаа. Тэгээ насаараа сахил самварыг сайхан ариун сахисан ч байлаа. Тэр нэрэндээс бүр хагацч чаддаггүй гэнэ бас. Тэрнээсээ болоод бас их унадаг. Тэрнээсээ бол доройтдог ганц зүйл бол тэр гэж. Энийхээ одоо мэргэн эрдэмтэй хүн шүү. Тэгэхээр тэр нь заавал өөрт нь ингээ наалдаад байгаад байдаг нарийн мэдрэмж. Одоо энэ ерөөсөө худлаачтай гэдэлгээр бас ардсгээд энд нь ингээ байгаад амар салдаггүй бүр нэг юм чинь байдаг юм аа гэнэ. Тэгээ сайхан насаараа сайхан ном үлдчихэд тэгээ тэрнийгээ тэрнээсээ их болгоомжтой бол тэрнээсээ авч чадахгүй бол тэр нэг баригдахаар тэр номыг одоо доройтуулагч ганц зүйл тэр. Тэгээ номыг ном болгоод номын ёсонд одуулж чаддаггүй ном бүтээхэд ганц гай төвөг болдог зүйл бол энэ яруу алдар юм байгаа маа л гэж. Алдар нэр горлох тэр сэтгэл байдаг гэж. Ji zhuyin gongpo zi de song do me dang me chi gong qin yang. Tse de gong qi zang lo de. Me ji dang me se go tu ju ge ma ye gong je de yin ne me ya gong qi zang bo ji du za den de ge res. Зам бо ji du ge res. Le le ge do tse de le do me dang me chi gong qin yang tse de gong qi zang lo de. Tse de le gong qi xiu ji su de zang bo re za. Ji de gong bo su re. Ji zhuyin gongpo zi de lama chi do. Тэгээд дэлсэн. За одоо жи довын гомбо гэдэг дээд лам сайлцсан гэж одоо хүн одоо хүнтэй ингээл уулзах хүний хөл хориол их бясалгаа хийдэг их өндөр бясалгаач ч гэсэн энэ насны одоо их өндөр сайн бясалгаач ч гэсэн нэр алдрыг дандаа тэнтэй хамт явагдаад байдаг гэнэ. Тэгэхээр бас хагацахад хэцүү байдаг гэж. Одоо тэр хүн хөл хориол аглагт ингээл суугаад их өндөр бүтээлийг бүтээвч энэ их өндөр бясалгаач их том бясалгаач хүн шүү гэсэн тийм нэр алдар хүсэмжлэг горлоод идэх гэж үндсэнд за бас байгаад байдаг гэж. Тэгээ энээс хагацахад хэцүү. Тэр их бясалгал хийгээд байсан ч гэсэн сэтгэлийн үндсэнд нь яах нь би их тийм намайг болоод их тийм өндөр би бол чадaltaй олон жил суусан чадaltaй одоо тийм бясалгаач хүн гэж өөрт нь тийм төрөөд тэрнээс салж өгдөг гэж. རང་གི་ཏང་དང་གནས་འདྲ་སོ་དེ་འདྲའི་གི་ཆེད་དུ་ལ་བྱེད་པ་ཡིན་ན་རང་གི་ཆོས་བྱེད་པའི་ཚེ་འདི་ནི་ཐབས་འདི་ག་རེ་ཟེར་ན་དེ་འདྲ་དེ་རང་དེ་གི་ག་རེ་ཡོང་དགོས་ཞུ་མ་ང་རྒྱལ་དང་ཕྲག་དོག་ཤུགས་ཆེན་པོ་ཡོང་དགོས་རེད་བ། ལགས་རེད། སོ་སོ་ལ་ང་ཨ་ང་ཅི་བྱེད་པ་ཡ་བསམ་བ་དེ་ཁོ་ཚེ་འདི་གི་སྣང་ཞིག་ལ་བཟུང་ཚེ་དེ་ང་རྒྱལ་དང་ཕྲག་དོག་ལ་ཡོང་དགོས་རེད། དེ་འདི་ཡིན་ཙང་ནི་དེ་ཡོང་སོང་ན་དེ་མི་ཚེ་གཅིག་དྲག་པོ་འདི་ནི་ངན་སོང་གི་སྒོ་ཡ་གཅིག་ཁག་པོ་ཁག་པོ་བྱེད་དགོས་ར་དེ་ཁ་ཅིག་ཁ་ཅིག་བྱེད་དགོས་ར་དེ་རེད། དེ тийм учраас энэ насны одоо тэр алдар нэр чи бол одоо салах бас их хэцүү байдаг байнга ингээд явагддаг учраас тэгээ тэрнээс тэрийг бүр нарийн сайн. Судалж мэдээд тэрнээс хагацаж чадахгүй бол тэр маш их төвөгтэй уршигтай зүйл. Тэрүүгээрээ уршигдаад энэ насны тэр нөгөө омог төрдөг, өөрт оморгох, атаархах, өргөнөн уурлах те тэдгэр зүйлүүд тэр одоо өөрийн нэрийг бодсноос үүсэлтэй. Би гэсэн нөгөө нэрийг боддог хүн нэрээ гэх нэрээ бодсноос ийм зүйлүүд чинь үүсээд, тэгээ энээс бол нөгөө муу заяаны үүдийг нээхэд ч хүрдэг тийм айхтар эд чинь энэ байгаа маа гэж. Тэгээ их зэрэг энэ хамгийн гол нь бол тэр нар алдар гэдэг чинь нөгөө хүн нэг нэрээ бодоод байна гэдэг чинь би одоо хүнд муу хэлүүлэхгүй, хүнд л гоё харагдаж сайхан хэлүүлж явах, гоё харагдах ёстой ч юм уу, би төгс байх ёстой ч гэдэг юм уу. Тэр чинь нэрээ бодсноо үйл байгаа үстэй. Тэр нэрээ бодсон үйлээс чинь л тэр одоо хамаг болохгүй уур шунал атаа омог төрдөг байх нь шүү дээ. Гүүл би тийм бясалгаач юм чинь гэж омогрож дээрэм тэгэхэд намайг юунд муулж байгаа гэдэг юм уу. Гүүл энэ би тийм олон жил эрдэм сурчихсан эрдэмтэн байх энэ одоо энэ нэг юм яриад чи энэ надаас дээр болчих гээд энэ атаархдаг ч юм уу. Тэгээ хамаг буруу зүйл чинь энэ өөрийн би нэрээ бодохоос л хичээлдэг. Тэрнээс л үүдэлтэй зүйл гэж. Энэ хамгийн энээс салахад хамгийн хэцүү байдаг гэнэ. Бусд нь арай гайгүй салж болдог гэдэг. 나도去结巴ཚང་མ་དང་ཇི་སྟེ་ཆུ་ཁ་ལ་ད་ཐེ་བ་ཅི་ཐ་མ་ཐུ་ནི་འདི་ཀ་ལི་ཁ་པོ་དེ་རེ་ད་ཆུ་དང་མི་འགྲོ་བ་བཟོ་གིན་ཐང་ཅི་སྐོར་ད་ཇི་སྟེ་ཆུ་ཇི་དེ་རེ་ད་ཇི་སྟེ་ཆུ་ཇི་ཟེར་བ་དེ. Номыг ном биш болгодог зүйл юу вэ гэвэл энэ ертөнцийн 8 ном байгаа маа гэж. Ертөнцийн 8 номтой л хутгалдахгүй бол ном бол номын ёсоор бодож болно гэж. ཇི་སྟེ་ཁྱིམ་པ་གནས་དང་མི་གནས་དང་བདེ་དང་མི་བདེ་གནས་དང་མི་གནས་དང་ལྟོས་མེད་ཀྱི་ཅི་ཅི་འཇིག་རྟེན་ཆོས་བརྒྱད་པོ་ཟེར་དེ་རེད་ད། འཇིག་རྟེན་ཆོས་བརྒྱད། འཇིག་རྟེན་ཆོས་བརྒྱད་ཟེར་དེ་གསུམ་པོ། གནས་པ་བྱུང་ན་དགའ་བ། མི་གནས་པ་བྱུང་ན་མི་དགའ་བ། ནི་བདེ་བ་བྱུང་ན་དགའ་བ། ནི་མི་བདེ་བ་ན་མི་དགའ་བ། མི་བདེ་བ་ན་མི་དགའ་བ། ནི་གནས་པ་དང་གྲགས་པ་ཟེར་རྒྱུ་ར་གནས་དང་གནས་དང་གྲགས་པ་ལ་བསྐོར་བ། གནས་བྱུང་ན་དགའ་བ། མི་གནས་པ་བྱུང་ན་ཚིག་སྙན་པོ་བཤད་འཇམ་པོ་བཤད་དེ་དགའ་བ། ཚིག་ཁ་ཐུག་རང་ལས་ཅི་རང་ལས་སྐྱོན་དུ་ཡོང་ཤིན་ཏུ་བ་ཟེར་མི་དགའ་བ་ཡོང་དེ་འོ་དེ་ག་རེ་ཟེར་ན་འོ་དེ་མི་དགའ་བ། ནི་ཅིག་བསྟོད་པ་འདྲ་ཅིག་བྱས་ན་དགའ་བ། སྨད་ན་མི་དགའ་བ། འོ་དེ་ག་དེ་རྗེས་དེ་གཡུག་ཐུབ་གི་མ་དེ་རྗེས་དེ་ག་ཁ་དེ་བ་ད་མ་ཐུབ་སོ་ཙང་དེ་ནི་འགྲིག་གི་མ། За тэгээд ертөнцийн 8 ном бол яруу алдар бол баясдаг, яруу бусад өргөн ууралдаг. За тэгээд олвол баясдаг, олдохгүй бол ууралдаг тий. Одоо тэнд дургүйцдэг. Магтвал ууралдаг, муу магтвал баярладаг, муулвал ууралдаг. Гээд ийм дөрвөөр 8 байгаа маа гэж. Энэ 8 зүйлээс хагасдаг. Жишээлбэл нэг хүн өөрийг нь магтаад байвал баярлаад байдаг. Жоохон үнэнийг нэглээд муухан үнэнийг хэлчихээр ууралдаг шүү дээ. Тэгээ энэ чинь ертөнцийн 8 номын л ёс байх нь шүү дээ. Нэг бол уурал, нэг бол баярлах хоёр чинь. Тэгээд олз оллоо гэхээр баярлаад байдаг. Тэгээ юм алдчихлаа гэх юм ч юм уу. Тэгэхээр бүр унаа сэтгэлээр унаад байдаг. Тэ? ང་ཚོ་གཅིག་དེ་མ་ཚང་གཅིག་གཏོང་སྒོ་ཆེན་པོ་རེ་གཅིག་བཏང་བ་ཡིན་མ་ཚང་དེ་ག་ག་རེ་མི་ཆེན་པོ་ཨོ་ཁོ་སོ་ག་ཞེ་པོ་ཅིག་བྱས་སོང་ད་ཟེ་དེ་འདྲའི་འདྲ་པོ་སང་བཏང་བ་ཡིན་ན་ཕལ་ཆེར་གྲོ་ལ་འགྲོ་དགོས་རེད་ད། ཚེ་འདིར་ཅིག་ཡོད་ན་མ་གཏོགས་ནི་ཚད་སོང་ཚད་དེ་ཚད་སོང། ཁོ་ཚོ་མི་ཚང་འདི་ག་ཡག་པོ་འདི་གི་མི་ཚང་འདི་ག་དེ་ཞེ་པོ་ཅིག་བཏང་སོང་ད་གཏོང་སྒོ་ཆེན་པོ་བཏང་མི་ཚང་འདི་སྐད་གྲགས་ཆེན་པོ་བྱས་སོང་སང་མི་གི་དངུལ་ཆོག་ལ་འདི་འདྲ་བྱས་པ་ཡིན་མི་གི་དེ་འདྲ་ཡོང་ཡིན་ཆེད་དུ་གནས་འདྲ་ཡོང་ཡིན་ཆེད་དུ་བྱས་པ་ཡིན་ན། འཇིག་རྟེན་ཆོས་བརྒྱད་ལ་འགྲོ་ཚར་དེ་ཆོས་སྒོར་འགྲོ་དགོས་པ་ད་ག་ནི་སོ་སོ་གཏོང་སྒོ་ཆེན་པོ་དང་འགྲོ་སོང་ཆེན་པོ་བཏང་ཚར་བ། འོ་དེ་ཆོས་མ་འགྲོ་བ་དེ་མང་པོ་ཡོང་དགོས་པ་ད། Тэгээд энэ насны аливаа тийм үйл хэрэг баригдчих юм бол тэр ном ном биш болж байгаа юм аа. Жишээ нь одоо гаднаасаа зөв харагдах гэдгийн төлөө бол ганцхан бодох юм уу те. Үгүй бол ашиг олзын тухайд л одоо нэг тийм үйлийг хийж явах юм уу те. Нэр алдар төрхийн тухайд хийж явах юм уу? Үгүй бол ашиг олохын тухайд хийж явах юм уу? Тэгээд энэ номыг номын бодлоор номын хийж байгаа ч гэсэн дандаа эднэртэй зууралдсан сэтгэлтэй байгаад байх юм бол ертөнцийн 8 ном болчихж байгаа. Тэгэхээр номыг одоо жинхэнэ бохирдуулагч чинь энэ ертөнцийн 8 ном юм байгаа маа. Тэгэхээр ертөнцийн 8 номоос хагацаж тэр ном Бурхны ном ч өөрөө номнээс орооддаг ёстой маа гэж. གྲུབ་ཆེན་གླེ་རི་པ་འདི་འདྲ་གསུངས་ར། འཁོར་བ་སྣང་སྟོང་གི་གྲོང་ཁྱེར་ན། འཇིག་རྟེན་ཆོས་བརྒྱད་ཀྱི་རོ་ལངས་ཀྱི་དུར་ཁྲོད་འཇིགས་སུ་རུང་བ་ཞིག་དེ་ན་གདའ། སྒྲུབ་ཆུ་གཟུགས་ཀྱི། གྲུབ་ཆེན་གླང་རི་པས། གླིང་རི་པ། གླིང་རི་པ། གླིང་རི་པ་ག་རེ་འཁོར་བ་སྣང་སྟོང་གི་གྲོང་ཁྱེར་ན། འཁོར་བ་གི་སྣང་སྟོང་གི་སྣང་སྟོང་མང་པོ་ཡོད་ས་གི་གྲོང་ཁྱེར་ན། འཇིག་རྟེན་ཆོས་བརྒྱད་ཀྱི་རོ་ལངས་ཀྱི་ཟེར། འཇིག་རྟེན་ཆོས་བརྒྱད་ཀྱི་པ་ཆོས་གི་དུས་སུ། དུར་ཁྲོད་འཇིགས་སུ་རུང་བ་ཞིག་དེ་ན་འདུག་གདའ། དུར་ཁྲོད་ཟེར་ན་ད་ག་དངངས་སྐྲག་ཚ་པོ་འཇིག་རྟེན་དེ་ན་འདུག་གདའ་ལ། དུར་ཁྲོད་འཇིགས་སུ་རུང་བ་ཞིག་དེ་ན་གདའ། བླ་མ་རང་སྣང་ཞིག་མཛད་ན་འདིར་མཛོད། བླ་མ་གི་ད་དེ་ཅིག་ཨེ་དེ་འོ་གི་ཡིན་ན། ཆོས་དངོས་གནས་གཤའ་མ་ཞིག་བྱེད་ཨེ་དེ་འགྲོ་གི་ཅིག་བྱེད་པ་ན་དེ་ལས་ཁ་ལ་ཐལ་བ་ཅིག་བཏབ་དགོས་དོ་ཟེར་ལ། За тэгээд их бүтээлчин Лингри бач одоо тэгсэн орчлонгийн атгагийн одоо од болгосонд ертөнцийн 8 номоор номын одоо номоор одоо өдөөгдсөн уг нь ертөнцийн 8 номоор бүтээгдсэн одоо ороолон буюу гүүр гэдэг нь ороолон битгчтэй өөрөөс гэж. Тэр нь ч одоо энэ аимшигт одоо юуны газар гэдэг лээ. Дүртдийн газар гэж байгаа шүү дээ. Дүртдийн аимшигт газар мэт энд байна гэж. Тэр нэг атгах сэтгэл ертөнцийн 8 номд баригдсан тэдгэрийг оюун билгээр ухаанаар харахад энд байх юм а гэж. Жинхэнэ одоо ламын мөн чанар одоо харъя гэвэл эдгээр бүгдийг ингээ хараа гэж. Эдгээрээс хагацсан тийм байгаа ламын мөн чанар юм а гэж. Чанараар авах юм а гэж. 어, 다 지대 취지 저 데 칼 지 어 제 마투 인 다 ང་ཚོ་ཆོས་བྱེད་པ་ལ་འཇིག་རྟེན་ཆོས་བརྒྱད་ཁ་ལ་ཅིག་བྱེད་ཐུབ་དགོས་དགོས། གང་ལྟར་ཆོས་བྱེད་དུས་ཟིན་སྦྱིན་པ་ཅིག་བཏང་བ་ཡིན་ན་མ་ཆུང་ཆུང་ཅིག་མི་བཏང་མ་ཐུབ་ན་དེ་ཅིག་ཆོས་ལ་འགྲོ་བ་ཅིག་ཅིག་མེད་ཅིག་མེད་ཅིག་བྱེད་དུ་བཏང་དུ་ཟེར་བ་འདི་འདྲ་མ་ཡིན་པ། དེ་འདྲའི་བསམ་བློ་ཅུང་ཟད་ཀྱང་མེད་པ་ཅིག་དགོས་དགོས། དེ་འདྲ་ཅིག་བཏང་ཐུབ་པ་ཡིན་ན་ནི་དངོས་གནས་དྲང་གནས་ཆོས་ལ་འགྲོ་བ་ཅིག་ཡོང་དགོས་པ། За тэгээд номын эсийг бодохоор бол ертөнцийн 8 номоос хагацах ёстой. Одоо жишээ нь бид нар гадаа ингээ байх одоо энэ жир үедээ ч гэсэн нэг жижигхэн өчүүхэн төдийгөр өглөг өгөх байсан ч гэсэн те бусдад тэр өглөгийг энэ ертөнцийн 8 номоор алдахгүйгээр өгөх хэрэгтэй. Жишээ нь энэ одоо намайг өглөг гэж нэг хүмүүс одоо бас харах байх. Энэ бас их өглөг сайн өгдөг юм байна гэж хэлэх байх ч юм уу. Гүйл би энийг өгснөөр одоо надад ашигтай байх гэдэг ч юм уу. Аливаа нэгэн горилсон сэтгэлгүйгээр тэрнээс хагацсан ертөнцийн 8 номоос одоо хагацсан сэтгэлээр өглөн жижигхэн өчүүхэн төдий байж болно гэж. Тэгэх юм бол тэр номын ёсонд бас одно гэж. Өглийн ёс болно гэж. རྒྱལ་བ་དགའ་ཚང་བི་ཟ་དེ་སློབ་མ་ཡང་དགོན་པའི་ཞལ་ནས་འདི་འདྲ་ལབ་རེད། ཆོས་རྫོགས་པ་ཆེན་པོ་ཞིག་ཡིན་པ་མི་ཕན་གྱིས། གང་ཟག་རྫོགས་པ་ཆེན་པོ་ལ་འགྲོ་བ་ཞིག་དགོས་དགོས་རེད། རེད་འགྲོ་བ་ཆེན་པོ་ཞིག་དགོས་དགོས་རེད། ཆོས་འདི་ལྟ་རིམ་གྱིས་ཡིན་ན་ཆོས་འདི་ལྟ་རིམ་པ་ཅིག་ཡིན་ན། མི་འདི་ཁྱི་མི་རིང་བ་བྱེད་རྒྱུ་མ་རེད། ཆོས་འདི་ཆོས་མཁན་འདི་གིས་ད་ཁྱི་མི་རིང་བ་བྱེད་ཤ་ད་ཆོས་འདི་གི་ནང་ནས་ཆོས་འདི་རྫོགས་པ་ཆེན་པོ་དང་བྱེད་པ་ཅིག་ཡིན་ན། ཆོས་འདི་བྱེད་སྟངས་ལྟ་རིམ་པ་ཅིག་མང་པོ་ཡིན་ན་ཡང། གང་ཟག་འདི་གི་ཁྱི་མི་རིང་ནི། ལྟ་རིམ་པ་ཅིག་ཟེར་ན་ག་རེ། ཁོ་ཆོས་འདི་བྱེད་སྟངས་ཡིན་ན་རྟ་གི་རིམ་པ་ནང་བཞིན་གོང་ཚད་མཐོན་པོ་ཡོད་པ་ཅིག། རིན་ཚད་མཐོན་པོ་ཡོད་པ་ཅིག་ཡིན་ན་ཡང། མི་དེ་གི་ག་རེ་ཟེར་ན་ཆོས་ཞུ་ནས་ཁྱི་དེ་ཁྱི་མི་རིན་ལས་བཟོ་ཤ་རེད་ལོ། ཁྱི་མི་རིན་ནི་ཤ་ལ། ཁྱི་གི་རིན་གི་ཡོད་མ་རེད་ཟེར་རིན་གི་ཡོད་མ་རེད་ཟེར་ཏེ་ཁྱི་གི་ཁུག་གི་ཡོད་མ་རེད་ལབ་དགོས་ད། ཧ་གོ་ཟེར་རོ། За тэгээд энэ номыг одоо их зочин их дүүргэж бясалгагч одоо ном нь одоо их бясалгалын ном байсан ч гэж байснараа үл туслана гэж. Тэр бодгол өөрөө тийм их бясалгаач байх хэрэгтэй юм а гэж. Тэр бясалгаж чадах хэрэгтэй хүмүүс. Тэгэхээр тэр номын үгэнд те номын өгүүлэхт үгэнд ч юм уу. Морь шиг одоо морины өндөр морь шиг байсан ч одоо тэр номын үг нь морь шиг өндөр байлаа ч гэж. Морь мэт байхад. Бодгал нь нохой мэт тийм өчүүхэн байж болохгүй. Нохой шиг байж болохгүй гэж. Ингэж бас нэг зөв. Тэр номын үг морь шиг одоо байхад гэж. Тэр одоо бодгал өөрөө нохой шиг байж болохгүй гэж. Энэ юу гэсэн үг вэ? 어, 다 치 간다 간 цэг масан ба. Тэр ном нь тийм ариун дээр өндөр байхад тэрийг одоо бодгал өөрөө тийм доош нь унах юм шүү дээ. Авч чадахгүй тийм монгол байх. 치 간다 ཆེན་པོ་ཅན་ཆུང་ཆུང་ཅན་ཅིག 나 ང་ཚོ་ལམ་རིམ་གསུང་བ་ནི་ལན་ལ་མཁས་པ་ཅིག་ཅིག་དགོས་གལ་ཆེན་པོ་རེད། ཅེ་ཆོས་དང་སེམས་ནི་བོ་དེ་ཆོས་ནི་མ་འདྲིས་པ་འདི་འདྲ་མ་ཅི་དེ་བ་ཡིན་ན་ཡང་ཁྱད་མཚར་ཡོད་ར་དེ་འོ་འདི་འདྲ་ཧ་སོང་ཆེན་པོ་མ་ཡིན་པ་ཅིག་བྱེད་དགོས་གལ་ཆེན་པོ་རེད། 아, གང་སོང་ཆེན་པོ་ཟེར་ན། འདི་ཧ་བ་མི་ཤོང་བ་ཙམ། ཧ་བ་ཟེར་ནི་སྟོང་ཆ། ཁོ་ནི་པ་རུ་ཁ་གི་ཆུ་ཅན་ཡིན་དེ་སེམས་ནང་ལ་གོ་ལྡོག་ནས་ཅ་ཅ་བྱས་པ་ཡིན་ན་ཧ་སོང་ཆེན་པོ་ཆགས་འགྲོ། За тэгээд ном гэдэг нь хамгийн гол нь тэгэхээр их болгоомжтой байж номыг одоо анхааран авлага хийх хамгийн чухал юм аа. Номын ёсоор анхааран авлага хийх. Тэгээд одоо тэр ном ам сэтгэл хоёр зөрүүтэй байж болохгүй шиг. Тэгээ номоор одоо яг юу гэж хийсэн бэ? Сэтгэлдээ тэр номын бодлыг яг номын утгыг сэтгэлдээ шингээх чухал гэж. Сэтгэлдээ нийцүүлэн сэтгэлд авах чухал байна гэж. 니 자 뭐 지 지 འདོན་པ་ར་ཡིན་ན་འདུ་ནུ་མ་ཅི་མ་སེ་མ་དེ་ཅིག་སེམས་ཚོ་དང་ཅི་ནི་འདུ་བ་ཡིན་ན་ཡག་པོ་ཡོད་མ་སེ་དེ་ནི་ཡང་ནེ་ཙོ་གི་མ་ནི་འདུ་བ་ན་ཞིག་བྱ་གི་རེད། ནེ་ཙོ་སེམས་ཚོ་གི་ཟེར་ན། སེམས་དང་འདྲིས་ནི་ཅིག་སེམས་ཀྱི་ཚོར་བ་དང་འདྲིས་ནི་སང་སང་ལ་ར་དང་དེ་ཅི་སེམས་ཀྱི་ཚོར་བ་དང་འདྲིས་ནི་བྱེད་པ་ཡིན་ན་ཡག་པོ་མ་སེ་ནི་ཨའུ་ནེ་ཙོ་གི་དེ་འདུ་བ་ན་ཞིག་བྱ་གི་ཉེན་ཁ་ཆེན་པོ་ཡོད་རེད། Тэгэхээр ном унших маань ч гэсэн мөн одоо сэтгэлийн одоо мэдрэмж тэрийг утгыг бодож сэтгэлтэйгээ одоо ойртуул тэгж унших хэрэгтэй. Тэрнээс одоо дотроо амаараа уншиж байгаа ч дотоод сэтгэл шал өөр байдалд байх юм уу? Нөгөө номынхоо зогсдуу дагуу байхгүй бол одоо нэг тодтой нөгөө майн уншиж байгаатай адилхан болно. Одоо тэгвэл хүн дуурайгаад юу ч хамаагүй хэлж болно те. Тэгээд гэвч одоо ямар ч утга байхгүй. Юу л бол дуурайж даган дуурайж хэлдэг шиг тийм байж болохгүй гэж. 딱 나도 취 제발은 지도 취재를 거 나오고 그랬. За тэгээ хамгийн гол нь бол ерөөсөө Бурхны номыг ямар ч одоо Бурхны номын ёс байна. Тэр ертөнцийн найман номоос л хагацсан түүнийг тэвчээд түүнээс хагацсан л байх хэрэгтэй гэж. 다 ཚེ་ལུས་དང་དང་ལ་ཡང་ཅིག་ཀ་དང་ཕུ་ནོ་ཅོ་ཟེར་བ་དེ་འདྲ་ཡོད་རེད་ཀ་དང་ཕུ་ནོ་ཅོ. За тэгээ оюуныг энэ насаар энэ насны насыг оюунаар орхино гэж энэ насыг оюунаар орхино гэж байгаа бол гэдэг энэ одоо хувьд бол тэгээ зарлигийн дээд одоо гадан бие ёсны одоо пүгнэр жүү гэж одоо ийм одоо ном байдаг гэж. Одоо пүгнэр жүүд бол анхааран авлага авах юм одоо тийм хэрэгтэй гэж айлдсан байдаг гэж. 푸노 쭈는 뗀바 시에다 도지송 미니 토송 디 쭈 뗀바 시. Тэгээд ба ашдын эрдэнэ 10 гэсэн үг пүгнэр жүү те. Тэгээ энэ пүгнэр жүү гэдэг аравд бол одоо 도지송 미니 토송 Баттай одоо дөрөв, очир гурав, ойр одоо садан 미니 토송 ойр садныг болох гурав дэргүүднээр ингээд энэ 10 болж байгаа юм а гэж. Нотлохуу дөрв байх нь шүү дээ. Бат нот гэсэн нотлохуу гэж болох юм да. Нотлохуу дөрөв, очирт гурав, тэгээ садан гурав гэж. Ингээд ийм 10 ном байдаг гэж байна. Оюуныг одоо энэ насыг одоо оюунаар орхиход энэ 10 ном байдаг гэж. དེ་ཚོ་ཙོ་ག་རེ་ཟེར་ན་ཚངས་དེ་འདྲ་འགྲོ་ངེས་དེ་ཚོ་གྲྭ་པ་ཚང་འགྲོ་ངེས་བཟོ་ར་དེ་ཚོ་གཙོ་བོ་གཏང་དགོས་རེད། དེ་ཚོ་བཀའ་གདམས་ཕུ་ནུ་གཅོད་ས་གྱུར་པ་འོ་དེ་ཚོ་གཙོ་བོ་གྲྭ་པ་ཚང་འགྲོ་ངེས་དང་དེ་ཚོ་གཙོ་བོ་གཏང་དགོས་རེད། གྲྭ་པ་ཡིན་ན་མཚམས་དེ་ནི་འདི་ཚོ་རེད། མཚམས་དེ་ངེས་དེ་དང་གྲྭ་པ་རེད་ད་སུ་དང་སུ་ཡིན་ན་མཚམས་དེ་ངེས་དེ་ཚོ་ལ་དེ་རེ་གཏང་དགོས་ར། За тэгээд энэ 10 одоо номын анхааран авлагыг бол голцоо лам хувраг улсууд аа мөн нямб бэтэл хийж байгаа улсууд энийг маш их эрхэмлэж анхааран авлага хийдэг гэж. Энэний ёсоор явдаг гэж. 다 뗀바 ཤེ་ཟེ་བ་དེ་ལོ་ཕུ་ཆི་ལ་དེ་ཆུ་ཕུ་ཀྲང་ལ་དེ་ཀྲང་ཕུ་ཤི་ལ་དེ་ཤི་ཕུ་ཀྲོ་པོ་ཀང་པོ་ལ་དེ་ཏེ་པ་ཤི་རེ། татба шийсэн дэмбу шийсэг ёро. ཏེ་པ་ཤི. ཏེ་པ་ཤི་དེ་ཏེམ་པོ་གин чиг ба донтор. མ་རེ་མ་ཏེན་པོ་མ་རེ་མ་ལོ་ཕུ་ཆི་ལ་ཏེ། ཡ་ཡ་ཡ। ལོ་ཕུ་ཆི་ལ་ཏེ་ཆུ་ཕུ་ཀྲང་ལ་ཏེ། ནི་སྤྲང་ཕུ་ཤི་ལ་ཏེ་ཤི་ཕུ་དགྲ་བོ་སྐམ་པོ་ལ་ཏེ་དགྲ་བོ་སྐམ་པོ་ལ། За тэгээд энэ одоо дөрвөн шүтлэгэн оюуны одоо юуг одоо агуу гэдэг юм тэр юу гэдэг лээ. Оюуны одоо агуу гэдэг юм оюуны царыг л одоо номонд шүтгэж байгаа. Тэр оюунаар бүгдийг л номонд л одоо зориулаа гэж. Ха тэр номын одоо тэр хэтийг номын хэт гэсэн үг нь номын хэтийг ч мөн одоо чанлаас нэг нэг гараад. ཀྲང་ཀྲང་པོ жамбо ཀྲང་པོ་ནི་པང Аа ཀྲང་པོ номын хэтийг ч одоо мөн одоо гуйлагчинд одоо харгалз гэж. ཀྲང་ཕུ་ཤི་ལ་ཏེ. Гуйлагчин мэтэл байх гэсэн юм уу? За тэгж. ཀྲང་ཕུ་ཤི་ལ་ཏེ. ཀྲང་ཕུ་ཤི་ལ་ཏེ་ཤི་ཀྲོ་བ་ལ་ཏེ་ཏེ་ཟེར་གྱི། Аа тэгээд нөгөө мөн ཤི་ན་ཤི་ལ་བོ་ཏེ цо. Ши на ши. Аа тэгээд гуурамчин мөн одоо үхэлж харгалзаж шүү. ཤི་ཕུ་ཀྲང་པོ་ཀམ་པོ་ལ་ཏེ. ཤི་ཕུ་གྲོག་པོ་སྐམ་པོ་ལ་ནི་གྲོག་པོ་སྐམ་པོ་ག་རེ། གྲོག་པོ་གྲོག་པོ་གྲོག་པོ་གྲོག་པོ་ད་ག་འདི་ག་གེ་མེ་ས་དེ་ག་འདི་འབུ་རྒྱ་བྲག་ཕུག་ནང་ལ་ཤི་རུས་དེ་ནས་ཧེ་ལོ་ལ་གོ། ཤི་ཕུ་གྲོག་པོ་དེ үхлийг ч мөн одоо тэр л легэр жидан да вал. Тэр үхлийг ч одоо тэр юунда тэр одоо тэр асуудаг агуу гэх юм уу те. Тэр одоо тушаа гэж. Энэ дөрвөн юм зүгээр ингээд тэр тэдэнд тушаачих юм л дээ. дожисон. Тими дожи тими дожи ngula དང тими дожи ji ла ша еши дожи ран та чо. За тэгээд тиймээс нэг арай да. э тиймээс нэг ང ца тими ле тими ба ла гора. тими дожи ji ла ша. ойлаа там. 이마네 тими дожи ро. тими дожи ngula དང тими дожи ji ла 내가 원래 그때 때만 담 지 라 저. 내가 석연에 랍되고 말이야. 아. 네 내가 하고 근데 되지. 담 매왔으나 하고라 템 매왔으나 하고면도 테미 도지 ngula དང 테미게 단다게 테미게 된다 데 갈라 고르다. Энэ гурван бас учир сэтгэл оюун байна шүү дээ. 테미 зэрсэн 뭐 소소게 바 빈제 데도 어디 제라 그렇다 가 체즈 바 빈제 데도 자 던데 마지 저 쉬와 태양 주로 쉬와 태양 매 тийм 쉬와 태양 하고서 쉬와 태양 하고서 하고 말아. 저 던데 마지 쉬와 태양라 던데 마지 던데 마지 ང 저 ང 저 약 고 지셔 저 던데 마지 쉬와 태양 그러와 뭐 던데 태 못 팀에 도지. Одоо жишээлбэл нэг хүн одоо чи одоо битгий одоо энэ ном битгий яваа тий аглам бидэнтэй амьдар гээл нэг ингээ уруу таттал ингээ тийм биш. Жишээлбэл одоо барьцгүй л гэсэн үг шнэ. Ямарваа нэгэн тийм орчлонгийн юунд одоо намайг татах тий би тэр алинд нь барьц өгөхгүй гэсэнтэй уруу татагдахгүй гэсэн үг. Тэгэхээр одоо тийм ямар ч барьцгүй тийм сэтгэл байл тийм учир гэж. Түүнийг одоо өмнөд нь одоо өмнөдөө гаргаа гэж өмнөө барь гэж байгаа. Өмнөө барь. Тэгээд одоо ичгүүргүй нэг очрыг одоо ичгүүргүй очиртыг одоо дараа нь тавиа ардаа тавиа гэж сүүлд нь болгоо гэж. Тэгээд билгүүний очиртай өөртөө одоо нөхөрлөө гэж. Билгүүний очиртай болохоор өөрөө нөхөрлөө гэж. Ийм гурван очирт. Ийм гурван очирт байдаг гэж. Тэгээд эднийг энэ хойшоогоо ингээд тайлбар нь гарна гэнэ. Тайлбарлаж хэлнэ. Би энэ Монгол дээр байд юм бас. Би энэ монгол үгийг хэлийг ингээ хэлж мэдэхгүй байна ингээ зарим нь мартчихад байна. Бэни тосон. Мартчихад алга. Бэни тосон. Бэни медини б чидини ни. Бүнийг тоосон нэг арай да. Бэни ни медини б. Ди ди. зин бэни тосон ласа медини б. Мэдэнэ нэг арай. мэг тини ма п ба. чидини ни. чиг тини. чи чигээ нэ. лади тоба сомос. тэ сагад тагта гандела аагу мар. 데 me 지다이는 메디니 보르 데 me 코 취제 마 사마 직 차마가 데 데 데 보네스 나 본자게 보냐 돈돈 말아. 말아. 데 보네스 나 보네스 먹 티니 판 번도. 번도. 번도 티니 저도 이제 저도 먹 티니 마 비도. 비도 알가. 칙 티니 네 데와. 지기 들라 네데와. 네 데와. 아니 라디 레 하고서. Энийг одоо монголоор нь бол одоо яг би энийг хэлж мэдэхгүй байна. Яг энэ монгол үгнүүд нь байдаг байхгүй юу? Энийг чинь ингээ хэлэхээр аягүй хэцүү. Тэгээ хүний хажуугаас одоо бол халих те хүмүүсээс халих ч гээд ингээд нэг утгыг олж хэлэхгүй л энэ үгийг болохгүй байхгүй. Би дараа би харж байгаа хэлж гэж болно. Тэгсэн мөртөө ногоон дараа би харж байгаа хэлж болох байх. Тэгээ ийм бас нэг гурав байдаг. Да лопу чила теба. Энэ байна уу? Энэ миний юу? Lobu chila teba zaba tari ne kabi dunye. Энэ дээр бол байхгүй. Dunche ji danju ji ten zangbo len chik zang ne ban de yurin ba mene ba. На. лобу чила теба. Lobu chila teba za jura lobu chila te dang xie gor da. Tari danju dunche ne ka ten zangbo de ji ne reba. Len chik zang ne ban de yurin ba mene ba yurin ba ne tugu mara ba. Tanga meli me ga to ne ko xie ba. Mene ba chi wa ngi xi. 낭치 차메 바다 치위 담비 치코나 마도 친 네고 네라 변조 로지 제자 예저 주제 좀 산에 취재 바 인스 어데 네고 네라다 대처 마상반 취 로데 바들 로부 취 데 За энэ лобог чойлоод тэгээд ингээд байгаа. Энэ оюунаа нөгөө тэр номон тушаал гэсэн үг тийм ээ. За энэ одоо юу гэж байгаа юм бэ гэхээр өнөөдөр бид одоо энэ олохуяа бэрх олсноор одоо хэрэг ихтэй чөлөө учралт энэ сайн шүтээн хүнийг нэгэн төдийнхнэр олсон үнч олсон үүний заяа энэ хүний нас бие гэсэн үг шүү дээ. Удаан үргэлжлэхгүй, удаан оршихгүй бөгөөд өөхөх нь бол магадaltaй юм а гэж. Заашгүй бид нар төрсний өөхнө. За хэзээ өөхөх нь бол бас магадгүй юм а. Ямар ч баталгаагүй гэж. За тэгэд үхэхийн цагт ганцхан дээдийн ном ганц л одоо тус болно гэхээс одоо энэ насны <clears throat> яруу алдар хүнд нэр хүнд тэргүүтэй эд хөрөнгө эд баялаг <clears throat> тэрний тэдгээр нь ч болоо өчүүхэн төдий ч үл туслах юм а. Тусалж чадахгүй юм аа гэдгийг тусгүй юм а гэдгийг санаснаар номыг үлдэх болох хэрэгтэй юм а гэж. Тэр нөгөө чобог юулаад ингэж энэ дээр явах хэрэгтэй гэж байгаа. 로부 chila teba. А тий лобог чойлоод байдаг гэдэг энэ тайлбар хамгийн анхных. 다 chibu zhang la teba za da che chen de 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 ma de chi che na зориулах. chi ji te je zang ya me ba zhang bo ji na wa ji na yong jia de zi gu ngen lo mo ja ba de de zang ji chu wa ji na chu du ni ba je nang bo de da kang de ga re zhang bo yi na ga re je na ji 어 다 chu rang ji gi sang chu bu zhang la teba zhang bo cha na cha. 데 chu bu zhang la teba сан самбар да. Энэ яг ингээд <coughs> юуныхаа үгээр гоё монголоор хийж хэлсэн байдаг۔ За тэгээд <coughs> номын цогцыг мөн одоо <coughs> гуурамчинд гэж юм уу те яд гуйлагч гуйлах ядуу хоосон гэсэн үг байхгүй. Тэрэнд одоо шүтэлцэж хийж байгаа. Энийг тэгэхдээ яг тийм энэ яруу найргийн үг шиг энэ гоё монгол үг байдаг байхгүй юу? Тэрийг би санахгүй байгаа байхгүй юу. За энэ юу гэж байгаа юм бэ гэхээр тайлбар нь энэ байхгүй юу. Энэ насандаа ч тийм ээ амгалан одоо эс үтээснээр номыг үйлдэх одоо зохилдох шалтгаан төдийхнэр төдийхөн үгүйч одоо тийм гуйлагчингийн явдлаас одоо явах наа гэж. Одоо би номыг л одоо <coughs> үйлдъя тий. Ганцхан одоо энэ номын төлөө би ингээд оюунаараа ингээд сэтгэлээр ингээд зорьё. Тэрнээс би одоо дор дор одоо ингээд гуйлагчны амьдралаар амьдарсан ч хамаагүй, гуурамчин болсон ч хамаагүй гэсэн тийм зоригл үүсэж байгаа байхгүй юу? Сэтгэлийн хүч үүсгэж байгаа. Энийг хэлж байгаа байхгүй юу? Ер нь би гуйлагчин болсон ч яадаг гэж тийм ээ. За хамгийн гол нь би миний ганц зорилго бол ном. Би номын утганд л зорьё гэсэн энэ санааг л хэлээд байгаа байхгүй юу? энэ. Тэрний утга 데 바 니 짜라 팀 마사네 아오 장모 지디 취 그 제가 지 쉬고 메티 데 마투 나 도로 데 뭐 데 시르 자레 상 데 레수나 오 내가 단다 파 리데 mambo 지 lang re yina ya chu du ni chu ni shi chu du ni chu ni shi ji chung ma re 다 nga chi chu du ni shi na shi ga ri ji na che sang gi o de ji sang su ne chu chu ga de zhang pu shi la de ba shi la de ba shi la de ga shi na shi ga ri shi 단데 chu ji che de shi su na nga ga shi bo ko chu le sang ji ma re de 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 sang su ne de ga zhang pu shi la de ba. За энэ <coughs> Дампук Шиладат гэж Зэлэдан гэж байгаа юм. Энэ бол нөгөө мөн гуурамжинч одоо <coughs> гуурамжны амьдрал үхэлд одоо тушаана гэж. Тэр гуурамжин байсан ч хамаагүй. Одоо зүгээр хамгийн гол нь <coughs> номыг үйлдэж чадсан бол гуйлгачин байх нь хамаагүй. Гуйлгачин байсан тэрнээс дээшлэх гээд хэрэггүй юм гэж. Номыг бүтээсэн чинь үхэлд тушаач хамаагүй. Үхэл ч үхнэ биз гэж. Тэгэхээр жишээлбэл заавал <coughs> би одоо номын одоо зүгт одоо зүгээр тэгээ одоо гуйлагчин биш байсан ч хүн үхэл юм чи. Баян байсан ч үхэл юм чи. Тэгэхээр одоо гуйлгачин ядуу байсан ч би ном бүтээж чадсан бол үхэхэд харамсалгүй гэсэн үг. Би үхэхэд бол харамсалгүй юм аа. Яагаад бол би хэрэгээ гаргасан юм а гэж. Тэгэхээр баян бүр тийм алдар нэртэй баян аймаар тийм сайхан байсан ч гэсэн хэрэгээ гаргаж чадахгүй л өгөх нь шүү дээ. Бүх ертөнцийн бүх юмыг хотол чуулган болгож чадсан байсан ч тэр ямар ч ашиг хэрэггүй өгч байгаа байхгүй юу? Тэгээ энэ насандаа жаргаад байсан ч гэсэн ямар ч хэрэгээ бүтээж чадаагүй өгч байгаа. Гэвч одоо тэр даржин ядуу буурай байсан ч <clears throat> тэр номын утгыг яагаад ном бүтээж чадсан бол тэр бол ямар ч харамсалгүй үхнэ ч үх. Тэгээд одоо тийм оюун төрөх нь шүү дээ. 다 시부 저보 kambo la tibe rang la yoche teni me na nga nga nawa tang giba tang chi tsu che la yo che ke tang ro che ke tsu che gui nama dende chen de pun la shen pa shi yung su na rani lo gi gi pa do de ma de gi su kan ha ko ma re chi nang chi le nge pa me zan ni lo gi gi pa de ma de ha ko ma ro nge pa de ni me di di wi chu zhu ni rang la da ke me pa trobo kambo na do ni chi shi wa ro ne bu je de ne shi de ne la ka re je ne je chu rang ji gi sa wa de ji de la ka re shi pu trobo kambo la de ba. За тэгээд үхлийг ч мөн одоо нөхөр үгүй тийм одоо ямар ч одоо харгалзалгүй одоо шүтэлцээнд хаяа гэж. Тэгэхээр өөрт одоо энэ насны эд хэрэглэл за одоо туслах хүн, найз нөхөд тэ танил хүрээ амьдрах нөхцөл шалтгаан одоо бүх юмар одоо байсан ч би одоо энэ насны одоо хичнээн одоо урт амьдрахыг мэдэхгүй. Яагаад гэвэл хэзээ өөх магадгүй гэж байгаа юм чинь гэж. Тийм байгаад тусгүй байх нэ гэдгийг хэлж. Би одоо хэзээ өөх нь магадлалгүй хэзээ ч өөх боломжтой. Хөгшөрөхгүй гэх юм баталгаагүй хөгшөрнө. Чадалгүй болох юм бодол чадалгүй ч болно. Тиймийн тул би одоо тийм ээ би одоо энэ номын зүгтээ номонд л одоо зүтгэж бүтээж байгаад үхье. Тэгэхэд би намайг одоо тий ямар ч би харгалзаангүйгээр үхсэн байхад одоо тэр өт хорхоон хоол болно миний хөөртэй. Би өт хорхоон хоол болж өгнө үү? Үгүй л ямар ч одоо эзгүй зэлүүд газар очиж өгнө үү? Тэр ерөөсөө хамаагүй гэж. Хэзээ тэгж өгөх нь ерөөсөө бадгүй маань гэж. Тэр ганцхан би энэ одоо байгаа хугацаанд л номын утгыг л санаж ухаарья. Ном л үйлдъе бүтээе гэсэн. Тийм оюуныг ингэж үүсгэх юм а гэж. Энэ дандаа нэг ийм оюун үүсгэхүүд юмнууд энд гараад байгаа юм. 10 ном гэдэг чинь дөрөв те. Энэ оюуныг ингэж үүсгэх. Эднэрийг ингэж яг энэнгээрээ нөгөө оюунаараа энэ насыг оюунаар орхидог. Орхих гол одоо шалтгаан болж байгаа юм л. Тэрийг бодоод ингээд оюунаараа энэ насыг орхиж чаддаг болдог. Энэ 10 номыг таньж мэдэхээр. 어 디웨 다니 취 rang la daki me shen gang la wa ma chaba me ba MB ri de chu du la gu do MB ri de la gu do yin zan ni ji chamba de de zo ge chu du dan la gu war da 나 가리 la gu war MB ri de la gu do MB ri de ne sa tong ba M ba ri de la ne lü dang ni chu du ba la asa gu do 저도 말했어 gu ne re. За тэгээ эдгээр зүйлийг одоо санаж одоо оюундаа одоо биелүүлж бодсноор оюуныг орхиж одоо жишээ нь тэр одоо <clears throat> аглаг зэлүүдэд одоо бясалгаач нар одоо номыг бүтээх хэрэгтэй юм а гэж. Одоо аглагын оронд очиод зам бүтээл бясалгал суухад саяны энэ одоо 10 номыг яг тасдраачлан бодоод бүр оюунаараа шийдсэн. Одоо өхнэж ерөөсөө те хамаагүй номын тал дээр номонд л зорж чадсан. Өлсгөнөө төлсөг гуйлагчин болгоноод болог өнд өхнэж өхөг номонд л одоо зүтгэнэ гэсэн тийм өөр тэрийг ойлгоод шүтцэн. Тэгээд. Тэгэхээр тэр оюунаараа хагацаж байгаа байхгүй гэж. Тэгж явах юм аа гэж. ད་ཐི་མེ་དོ་ཇི་ངེ་ལ་ཏང་ཟེ་རང་ལ་རང་གི་དེ་ལྟ་བློས་བཏང་ནས་ཆོས་སྒྲུབ་པ་ལ་ཟེར་རང་གི་ད་ཆོས་དེ་ལྟ་བློས་བཏང་ནས་ཆོས་སྒྲུབ་པ་ལ་ད་ཕ་མ་ཉེ་འབྲེལ་མཛའ་གྲོགས་རྣམས་ཀྱིས་གིས་ད་ཆོས་འདི་འདྲ་མ་བྱེད་ད་ཚང་མ་འདི་འདྲ་བློས་བཏང་འདི་འདྲ་མ་བྱེད་ཚུར་ཤོག་ཟེར་ལོས་ཚོ་ཇི་ཙམ་ཤོ་བཏབ་ཀྱང་ཤོ་འཐེན་མི་ཐུབ་པ། འཐེན་མི་ཐུབ་ཟིག་ཏུ་འཐེན་མི་ཐུབ་པ། ནི་ཤི་ནས་རྩེ་དུས་བྱེད་པ་གནས་དང་འདྲ་བ་རྣམས་ཀྱི་མྱ་ངན་དང་བཅས་ཏེ་མིག་མཆི་མ་རྩ་རེ་ཟེར། ཡིད་རྡོ་རྗེ་ལྟ་མི་འགྱུར་བའི་གདུང་སེམས་དང་ཆགས་སེམས་མེད་པར་དབེན་པའི་རི་ཁྲོད་དུ་གནས་སོང་ནས། དབེན་པའི་རི་ཁྲོད་དུ་སོང་ནས་ཆོས་རྣམ་དག་བྱེད་པ་ཞིག་དགོས་ཟེར། འོ་དེ་འདྲ་ཞིག་དགོས་པ་རེད་ཟེར། དེ་མེད་དེ་ཀྱི་དངོས་ལ་སྣང་ཟེར། ཧ་གོ་ཟེར། За тэгээ гурван учирт одоо гурван гэж шүү дээ. Гурван учир сэтгэл юм байна. А тэр надад татагдах одоо нэг тийм ардчилангийн аливаа тийм нэг татагдах барьцгүй болох тийм орчид очир тийм сэтгэл. Түүнийг одоо анхан дур дээр тавих хэрэгтэй гэж. Тэр нь бол одоо өөрийн одоо оюуныг одоо ном бүтээхэд л хийн тулд л ганцхан зориулах бөгөөд тэдэл зорих бөгөөд их эцэг ойрын одоо садан амраг садан нөхөрсөл тэдгээр нь ч гэж байгаа. Тэдгээрийн ямар мэтэд ч гэсэн өөрөө одоо тэрэнд татагдаж те тэрний одоо тэдгээр одоо баригдах татагдахгүй гэсэн. Тэдгээр юм бол одоо ах минь эгч минь аав минь ээж минь яандаа тэднийг бодъё даа гэдэг ч юм уу те. Тэднээс хагацахыг хэлж байгаа юм л да. Оюун. Бүр тэдний арга хэмжээнд орохгүйгээр уяа тийм оосрохгүйгээр оосрох өгөхгүй шүү дээ. Чамд нэг татах юм өгчвөл тэд нар татна шүү дээ тийм үст. Гогцоо гаргаад бол татна шүү дээ тийм. Тиймгүүгээр болж байгаа юм шүү дээ. Татагдах тиймгүүгээр. Тиймгүүгээр л одоо тэр номыг одоо бүтээх хэрэгтэй юм аа гэж. ད་ཁྲི་མེ་རྡོ་རྗེ་རྗེས་ལ་བཞག་པ་དེ་ཚེ་བློས་བཏང་ནས་འགྲོ་བ་ན་ད་ཚེ་བློས་བཏང་འགྲོ་དུས་ཨ་མ་ཚོ་ཨ་ཁྱོད་སྤྲང་འཁྱམ་ཐ་ཆེན། སྤྲང་པོ་སྤྲང་འཁྱམ་རྗེས་ཀྱི་མི་ཐ་མ་ཞིག་རེད་ཁྱོད། གཞན་དག་ཞེ་མེད་ཁྲེལ་མེད་ཆ་མེད་ག་ཚོད་ཟེར་ག་འདྲ་ཞིག་བྱས་ཀྱང་ཟེར། བཟང་པོ་ལྷ་ལྟ་བུ་རེད་ཟེར་ན་ཡང་ཟེར། ངན་པ་མ་ད་འདྲེ་ལྟ་བུ་རེད་ཟེར་ནའང་ཟེར། ང་ལ་ཁྱད་མེད་ཚེ་འདི་པའི་མཛའ་བཤེས་ངོ་སྲུང་བྱེད་པ་ནི། ཚེ་འདི་གི་མཛའ་བ་དང་གཅིག་དེ་ཚོ་ལ་ངོ་སྲུང་ནས་ཀྱི་ཁོ་ཚོ་ལས་འདི་བ་ནི་ཉེས་པ་རྣམས་ཀྱི་འབྱུང་ཁུངས་རེད། ཉེས་པ་རྣམས་ཀྱི་འབྱུང་ཁུངས། ཉེས་པ་ཉེས་པ་འབྱུང་ཁུངས། མཛའ་བཤེས་དང་གནས་དེ་ཚོ་ལ་གཅིག་ངོ་སྲུང་བྱེད་པ་ཡིན་ན་ཉེས་པ་འབྱུང། འདི་ཉེས་པ་མང་པོ་འབྱུང་ནས། ཆོས་སྒྲུབ་པའི་བར་ཆད་ཡིན་ནང་དུ་བློས་བཏང་བ་ཞིག་དགོས་ཀྱི་རེད། За тэгээд сонжуур цаазгүй ч юм уу цаазгүй очрыг одоо дараагаар нь ар талд тавь гэж. Тэр бол одоо юу гэсэн үг вэ гэхээр ямарваа нэгэн зүйлгүй л гэсэн үг юм болов уу гэж. Энэ насандыг те оюунаараа орхиж одох оо гэж. Тэгэхээр хүмүүн бэр одоо хүмүүн бэрэн өөрийн одоо тэр номонд зориод ингээ явахын цагт хүмүүн бэр одоо өөрийн чинь одоо бурхан тэнгэр мэт үзнэ үү те. Одоо ном үлдэж явах те. За чи бурхан тэнгэр мэт ээ. Чи бурхан юм аа гэсэн чи. Үгүй чи бол одоо чөтгөр шүү дээ. Ном үлдээ хэрэггүй маа гэдэг ч юм. Тэрэнд бол одоо алинд нь ч үл автна гэж байхгүй юу. Үл автах оюуныг л хэлээд энэ л тэнд тийм ээ. Үл автаад. Тэгээ аль нь ч одоо надад бол ялгаагүй маа гэж. Тэгээ энэ насны нийж тэр одоо амраг садан хийгээд танил нөхд хийгээд тэдгээр ойр дотныхан олон гарснаар ч тэдгээр олон байсан боловч тэдгээр нь ямар үр дагавартай гэвэл ном бүтээхийн барцад мөн гэж саад ном одоо миний ном бүтээхийн одоо саадууд эднэрээ гэж бодох хэрэгтэй. Барцад нь бол одоо миний энэ ойр дотны нөгөө янаг амрагч нь тэ нөгөө хайрт амрагч нь байна. <laughs> Амаатан ах дүү садан төрөл зүрэгт яг үнэнээ хэлэх юм бол тэр номын мөрөд барцад оруулагч гэж. Тэрийг тэгж онц таньснаар ганцхан номын бүтээлтэй оюуныг тушаах. Тэрийг хэлж байгаа. Тэгэхээр нөгөө <clears throat> тэлмэд очир гэдэг нь энэ бол ардаа тавиа гэж. <clears throat> Тэлмэд гэдэг чинь уг нь одоо <clears throat> тэгээ чүр сонжуургуул гэсэн үг шиг тийм байдаг байхгүй юу? Оцоо тэлмэ ичгүүр сонжгуур тэгээ нөгөө юу гэдэг нэг юм юм байдаг. Тэр одоо тийм одоо ямар тийм цээргүй л гэсэн үг шүү. Ичид санаа зовохгүй л гэсэн. Чи ичид санаа зовохгүй тийм бочрын сэтгэлтэй л гэж. Яг үнэнийг харчлаа штэ. Намайг чи хэрэггүй тэр ууланд чи ядрах юм. За чи бурхны ном гээл яваад байна. Хэрэггүй дээ чи тэгсэн нь бол амьдралаа бодвол яасан юм дээ чи. Гэлээ. Тэгээ ном саад налаад байгаа юм шиг. ཡེ་ཤེས་རྡོ་རྗེ་རང་དང་འགྲོགས་པ་ནི་འགྲོགས་པ་ནི་ཇི་ཙམ་པའི་དམ་བཅས་ལས་ནམ་ཡང་མི་འདའ་བ་གཉེན་པོ་མེད་པ་འདི་སྣང་གི་བྱ་བཞག་ཐམས་ཅད་གཏན་དུ་སྤངས་ཏེ་ཆོས་ཀྱི་བསམ་པ་བརྟན་པོ་ཚེ་འདི་སྒྲུབ་པ་སྙོམས་པ་བྱེད་པ་དེ་ཡིན་ཟེར་ད་དེ་རེད། ཡེ་ཤེས་རྡོ་རྗེ་ད་ཡེ་ཤེས་རྡོ་རྗེ་ཟེར་ནི་ད་ནི་ཡིན་ན་ཁོང་ཚོ་གི་ད་ནི་བསམ་བློ་བརྟན་པོ་འཛིན་རྒྱུ་ཡོད་པ་སྟེ། བརྟན་པོ་བྱས་ནས་དམ་བཅའ་ད་རིང་ཚེ་འདིར་སྒྲུབ་པ་སྤྱོད་ཡོད། ཆོས་ཀྱི་བསམ་པ་བརྟན་པོ་ཚེ་དང་སྒྲུབ་པ་མཉམ་པ་ཅིག་བྱེད་ཀྱི་ཡིན་བསམ་པ་ཅིག་དེ་ཨེ་འགྱོ་བདེ་བ་དེ། འདི་ཡེ་ཤེས་རྡོ་རྗེ་རང་དང་གྲོགས་ཟེར་ནང་དུ་ཡོད་དགོས་རེད་ཟེར། དེ་མེད་པ་ཡིན་ན་ནི་ཤོར་དགོས་ར་བར། ལོག་འགྲོ་གི་རེད་དམ་བཅའ་དེ་བརྟན་པོ་མེད་པ་ཡིན་ས། За нэг гурван очиртай хамгийн сүүлийнх нь бэлгүүн очрыг одоо өөрт нөхөрлүүлээ гэж. Бэлгүүн очрлыг өөрт нөхөрлүүлээ. Түрүүний тэр оюунаараа бүгдийг таньж мэдсэн. Тэр оюунаараа тэд дээрээс хагацчаад байна шүү дээ өөрөө. Баригдахгүй болж. Тэдгээр зүйлээ одоо ойлгосон тийм бэлгүүн очир болгоод <coughs> өөртөөгөө бат нөхөр болгох гэж. Тэр ухаарсан бэлгүүн очир ухааныг тэр бодлоо баттай байх гэж. Тэгээ ямар мэт одоо тэр <coughs> зохиосон тангаргалсан тэдгээрээс хэзээ ч үл одоо хэтрээ гэж. Одоо тэр өөрийнхөө бат олж авсан тэр оюунаараа таньж мэдсэн тэр оюунаа төвшин юунд ч автахгүй болгосноо тэрийг баттай байлгаа гэж. Тэгээд тэгснээрээ түүнийг одоо үргэлжид одоо шүтэж одоо энэ алсын одоо номын бүтээгийн юунд эдгээд дээр бодсон бүхнөө тэвчээд номын сэтгэлийг санааг ном үйлдэхийн санааг баттай үлдээд энэ насыг бүтээлийг олоход одоо үлдээ. Энэ насандаа номыг бүтээхэд л ганцхан одоо үлдэж үзээрэй гэж. ད་མི་དྲི་ནི་འབུ་ཟ་ཅི་འདུག་ད་གིན་ཡོད་སོང་མི་དྲི་ནི་འབུ་ཆི་དྲི་ནི་དུ་ཟ་རྒྱུ་ད་མི་དྲི་ནི་འབུ་ཟེར་བ་ད་ག་རེ་ཟེར་ན། ད་འདི་ནང་གི་ཕུན་ཚོགས་ལ་དགྲ་བལྟས་ནས་ཟེར་ད་འདི་ཁོ་ཡི་ཕུན་ཚོགས་ཚང་མ་ལ་དགྲ་བལྟས་ནས་ཁོ་གི་དགྲ་ལྟ་གོ་ར་བ་དགྲ་བལྟས་ནས་ཚེ་འདི་དོན་གཉེར་བྱེད་ཀྱིས་ནི་མཐོ་དམན་སུ་དང་ཡང་སྣང་བ་མི་མཐུན་པས་སུ་ཁོ་ཚེ་འདི་ལ་ཅིག་ཤེས་མཁན་ཚང་མ་སུ་མཐོ་དམན་པ་སུ་སུ་གིས་ཤེས་ན་ཡང་ཁོ་གི་སྣང་བ་ཁོ་རུ་བཏང་རོགས་བྱེད་དགོས་ཡོད་མ་རེད། ལབ་གི་འདུག་བ་སྣང་གཏོང་གི་མི་འདུག་ད་ཁོ་མི་མཐུན་པས་རྣོན་པོའི་སྤྱོད་པ་དང་མི་གཅིག་རྣོན་པ་ནང་བཞིན་གྱི་ཅིག་ག་རེ་བྱས་ནས་ཁོའི་ཉམས་སུ་གཏོང་རོགས་བྱེད་དགོས་མ་རེད། རྣོན་པོའི་སྤྱོད་པ་དེ་ཡིན་ད་ནི་ཚེ་འདི་པའི་མི་དྲི་ནི་འབུད་པ་རེད། མི་གྲལ་ན་བུད་པ་མི་དྲི་ནི་མི་དྲི་ནི་འབུད་བུད་པ་རེད་ཟེར་ནས་ག་གེ་ཡིན་ན། འབུད་ཟེར་ནས་མི་དྲི་ནི་མ་བུད་དགོས་རེད། བུད་དགོས་རེད། За тэгээд ч мөн дараагаар нь те метална бубаны гэдэг чинь одоо тэр хүмүүс бас л хагацах оюун тийм ээ. Энэ нь юу гэж байгаа юм бэ гэхээр энэ <coughs> орчлонгийн хотол чуулган болсон дайсан гэж байгаа. Энэ орчлонгийн нэг хотол чуулган гэдэг чинь бид нар нэг тийм тав тухыг өгөх ч юм уу, тийм гоё мэдрэмжийг түр зуур өгөөд байгаа ч юм уу. Тэдгээр бүгд орчлонгийн хотол чуулган болоод байна шүү дээ. Тэдгээр зүйлийг бол одоо <coughs> дайсанд үзээд гэж байгаа. Энэ орчлонгийн амар амгалан аз жаргал гэдээ үсээд байгаа зүгээр нэг хүсэл тэмүүлээд байгаа тэдгээр хүслийг бол дайсанд үзнэ гэж. Тэгээд энэ насны <coughs> чухалчлагчийг ч одоо доодод дорд үзнэ гэж. Энэ нас л одоо энэ насанд л амьдрах чухал гэж үзье. Тэрийг бол дорд одоо дор мууд дорд үзээд гэж. Намын мэдэм та тэдгээрийн ч одоо зүйлүүдийг бусдыг орчлонгийн юмс үзэгдэл тэдгээр бүгд нь одоо галзуутны явдал гэж. Галзуугийн явдал мэт. Галзуугийн явдал мэт л үзэгнэ шүү дээ. Тэр нь сайн таних юм бол галзуурдсан л юм шиг байдаг шүү дээ. Тэр мэт үзээд гэж. Тэгээ үзэх нь бол тэрнээс одоо оюунаараа л одоо энэ бас л оюуныг орхиж байгаа нэг одоо ном юм гэж. ཆིག་ནི་ཟེར་བ་དེ་ག་རེ་ཟེར་ན་ལྟོ་གུའི་བཏང་སོང། ལྗོངས་ལྟོ་གུའི་ལྟོ་གོས་བཏང་སོང་ལ་གྱོང་གུ་ཆོས་ཀྱི་ཆེད་དུ་བཀྲེས་སྐོམ་ངལ་དུབ་ཇི་ཙམ་བྱུང་ཡང། བཀྲེས་སྐོམ་ཟེར་ན་ཧ་གོ་ས་རེད་བ། བཀྲེས་སྐོམ་ཟེར་ན་ག། བཀྲེས་པ་ཟེར་ན་གྲོད་ཁོག་ལྟོགས་པ། ཆོས་ཀྱི་ཆེད་དུ་བཀྲེས་སྐོམ་ངལ་དུབ་ངལ་བ་ཅིག་སྡུག་བསྔལ་ཅིག་སྡུག་པ་ག་ཚོད་ཟེར་ཇི་ཙམ་བྱུང་ཡང་ནི་སེ་བཟོད་པ་བྱེད་པ་དེ་ལ་ཕ་ལ་ཆི་ལྡི་ནི་ནི་ཟེར་བ་དེར་དོན་དག་རྡོག་ཆི་ལྡི་ནི་ཟེར་ན་ཅི་ལྟ་ག་རེ་རེད། དེ་ཆིག་དེ་ཚིག་དེ་ནི་ཆི་ཆི་ཆི་རང་རེད་བ། རེད་བ། ཆི་ཆི་རང་རེད་དེ། རེད་བ། མི་ནི་ད་ལྟ་ཡོད་རེད་ཟེར། མི་གི་དྲིས་ནི་ཅི་དང་མི་གི་སྤྱོད་པ་བྱེད་སྟངས་གི་ནང་ནས་འབུད་འགྲོ་གི་འདུག། ཧ་གོ་སོང། མི་གི་སྤྱོད་པ་བྱེད་མི་གི་ཆེ་གི་ནི་ཀ་མི་གི་ནི་ནང་ན་ག་རེ་ར་དེ་བསད་བསྡད་དགོས་ར་བ། ཡིན་ཙང་འདི་ག་ཚོད་ཟེར་གྱི་ཡོད་ན་སེམས་མ་བཟོད་མ་ཆོག་ར་བ། བཟོད་བསྡད་དགོས་ར་བ། མི་དྲིས་ནི་མི་ཆི་དྲིས་ནི་ནི། ཧ་གོ་སོང། ཁོ་མོ་ཡོད་མི་དྲིས་ནི་འབུ་ཟེར་བ་དང་ཧ་གོ་སོང། མི་གི་སྤྱོད་ང་ཚོ་སྤྱི་བཏང་སྤྱི་བཏང་ལོངས་སྤྱོད་སྟངས་གི་སྐྱེ་བ་ཡིན་ན་ཅ་ལག་དང་ག་རེ་ཡིན་ན་ཚང་མ་དགོས་ར་བ། ཡིན་ཙང་ཁོ་ཚང་མ་དེ་གེ་གེ་ལྟ་གི་མེད་དང་གཡུག་བ་ཡིན་ས་དང་ཁོ་ག་རེ་མི་གི་དྲིས་ནས་འབུད་འགྲོ་གི་འདུག་སྣོན་པ་ནང་བཞིན་རེད་འདུག། ཧ་གོ་ཟེར་བ། Мэтэл нь түрүүнийх бол нөгөө жишээлбэл одоо нэг жир хүний амьдралын тэр одоо хэрэгцээнээс өөрөө бүр итийдээд хальчиж шít тийм ээ. Тэр оюун нараа таньж мэдснээр тэнд заавал ингээ орж унахгүйгээр тэгэхээр тэр хүмүүний амьдралаас ингээд хагасч гарч ирж байгаа байхгүй. Мэдэл гэж одоо хүмүүнээс одоо тэрнээс итэдсэн гэж байгаа. Одоо энэ чидэл гэж байгаа энэ нохойноос бас л нөгөөдгөөс хагацах нохой явдал бас. Тэгэхээр жишээ нохой бол хогон дотроос ч юм уу хож идэл энэ нохой явдал гэдэг нэг явдал байна шүү дээ. Тэгэхээр тэрнээс одоо тэр нохой явдал шиг байдаг байх нь л. Одоо нисванис муу сэтгэл одоо буруу ухаан ухамсар мунхаг чинь тийм нохой явдлаас л бас хагацах гэсэн үг л байна. Тийм нохой явдлаас хагацах. Тэгээ энэ нь бол ч гэж чи чедо тико нгасо ngaду чезон чуян сен зэ ба че. Одоо чидэлний дамбоныг аваад чиди ни ба не доги тан сон ла чонку чүжи чедо тико ngaду чезон чуян до го дам сүмсний гараар 도 зэ на чого до кала гү зэ на дуло 당 зэ на 당 нэ жон гүрснэ 데 ཚང་མ་ལ་ཇོང་དང་ཇོང་དང. དེ་ཚོ་ཐང་མ་གུ་མ་ཨེ་དེ་བ་ར་ཇོང་དང. За тэгээд энэ нохой явдал гэдэг шиг энэс нь эний чи өөрөөр хэлсэн байдаг юм Монгол дээр. Яг орчуулга биш шүү. Энэ гоё хэлсэн. Би ерөөс орж ирэхгүй өнөөдөр сонин байна. Энийг би уншиж ирсэн, өөрөө уншиж ирсэн мэддэг байхгүй. Тэгээ орж ирэхгүй байгаа юм. Тэгээ энэ бол ийм байгаа юм. Зүгээрээ гэсэн. Тэгээ энэ одоо тэгээ жишээ нь өлсөх хувцас яруу үг гурвыг одоо гэмт үзээд гэж байгаа юм. Гэмт үзээд. Гэмт үзээд гэм тэ энэ бол гэмтэй тэ энэ бол хохирол гарз төгтэй гэж буруу энэ мэдээний гэмийг мэдээд номын тулд тийм ээ өлсөх, цангах, ядрах тэдгээр тэр төдийхнийг ч одоо тийм юм гарсан ч гэж байгаа. Тийм гарсан ч одоо сен тэг сөбэчэг. Одоо сэтгэлээрээ тэвчээд гэж тэвчин үйлдээд гэж. Тэвчин үйлдэх бөгөөд лаадал даваансны шамбар. 단 ла тоба навара мэдини мэчэдини ним. Тийм учраас тэдгээрээс ч одоо өөрөө тэвчиж үйлдээ гэж. Одоо тэр нохой шиг одоо юу болцсноо идэж яа одоо гайгүй газар бол унтаж эвдэхгүй байл гэсэн. Тийм явдлаас гацсан шүү дээ. Тэгэхээр бага зэргийн одоо хөлсөх, бага зэргийн одоо даарах хувцас, тэгээ бага зэргийн тийм ядрах зүдэргийг бол одоо тэвчээ гэж. ལྷ་ཐོба зад каресne 다 MB 내선 지대지 자가 탄지 류 땅데 두바 타자와나 네 ལྷ་ལྷ 상지지 고보토 그랬어. 예전에 ལྷ 나니 야 ལྷ 차 그랬어. За тэгээд гурав дахь нь бол Тэнгэрээс гэтэлснийг одоо олох оо гэж. Жишээ нь бол ертөнцийн оронд үлдсэн ч эдгээр бүгдийг ертөнцийн орны юм бүхнийг оюунаараа орхиод бүтээлж оюунаараа тэр бүх юмыг одоо оюунаараа орхиод тий гарч чадаад тэгснээрээ бол одоо энэ тэнгэрийн ч тэнгэр бурхны хутгийг олж үлдэх юм олох юм а гэж. Сайн эдгээр зүйлийг оюунаараа орхиод үлдэж чадах юм бол тэнгэрийн тэнгэр нь юм а. Бурхны хутгийг олж үлдэх юм а гэж. Так тиллэл 그랬어. Тийм юм байна гэж. хэлсэн. 아 지단 얘네 데다리 류 땅니 이제 추두나 정보수데 먹이 시비 독 지단 제 구구 말이에스. 자. 중문에 전에 내마지 두니 지 정보 차니 먹이 신은 원사 짜고 말 시그 말이에스. 중문에 전에 내마지 두기나. 그래서네 지대바 땅니 시와스 장 레 레도 레라. 지단 지대바 주 메제게 지단 지대바 지는 주 시와 스그레스 땅니 시스그레스. 저기当时买这位呢到西个吧。西讲，区级区不到底些吧，地里没是点，区我呢长的就区不， ཞུས་པ་ཅི་ཡིན་ན་ཏོ་རེ་ཤི་སྲིད་ཀྱི་མ་རེད། མི་སྲིད་དེ་ག་རེ་ཟེར་སྟོན་པ་ཐུགས་རྗེ་ཅན་གྱིས་སྟོན་པ་ཤཱཀྱ་ཐུབ་པ། སྟོན་པ་ཐུགས་རྗེ་ཅན་གྱིས་མངོན་པར་རྫོགས་པར་སངས་རྒྱས་པའི་ཚེ། མངོན་པར་སངས་རྒྱས་པའི་ཚེ། འོ་ནི་འཁོར་སྒྱུར་དྲུག་ཁྲི། ཧ་གོ་སར་སྐྱེ་བ་བཞེས་པའི་བཞེས་རྒྱུ་གི་བསོད་ནམས་ལྷག་པོ་ཡོད་རེད། འཁོར་ལོས་སྒྱུར་བའི་རྒྱལ་པོ། ཁྲི་དྲུག། སྐྱེ་བ་བཞེས་ཡ་གི་དགེ་རྩ་ཅིག་ལྷག་ཏུ་ཡོད་རེད། སངས་རྒྱས་ཡ་ལ་མི་དགོས་པའི་འཁོར་ལོས་སྒྱུར་བའི་རྒྱལ་པོ་གི་སྐྱེ་བ་ལེན་ཡ་གི་དྲུག་ཁྲི་རེད་ད། འཁོར་ལོས་སྒྱུར་བའི་རྒྱལ་པོ་འདི་ཚེ་ཁྲི་དྲུག་སྐྱེ་བ་ལེན་ཡ་གི་དགེ་རྩ་ཅིག་བསྡད་ཡོད་རེད། དེ་བདག་ཅག་སྟོན་པ་ཤཱཀྱ་ཐུབ་པ་གི་ག་རེ་བསྔོ་བ་རེད་ཟེར་ན་རྗེས་འཇུག་རྣམས་ཀྱིས་ཞུ་མ་རེ་ཙམ་པོ་དཀའ་ངལ་འཕྲད་སོང་ན་དེ་ཚོ་གི་ཡིད་ལ་ལོངས་སྤྱོད་ཡ་ལ། རྗེས་འཇུག་རྣམས་ཀྱི་འཚོ་བའི་མཐུན་རྐྱེན་དུ་བསྔོས་པ་དང། དེ་འཚོ་བའི་མཐུན་རྐྱེན་ལ་བསྔོ་བཞག་ཡོད་རེད། འོ་ད་འདི За тэгээд འདི་བཤད་བྱས་ན. Мөн одоо оюун нараа энэ насыг орхиод номыг бүтээгээд ядуу олон болсон ч өлсгөлөнгөөр бол одоо өлсөж бол үхэхгүй маа ном үлдээч юм бол гэж. За яг нь ертөнцийн ном үлдээд ертөнцид жир хүн үнэхээр ядуур бууралд ороод өлсгөлөнгөөр бол нэрвэгдэж өлсөж үхэж болох юм аа гэж. А гэвч яг номын ёсчлон одоо үйлдэж байгаа хүн өлсөөд бол үхэхгүй гэж. Яагаад юм бэ гэхээр бурхан багш өмнө урд урд цагт бурханы утгыг олж гэгээрэхдээ гэгээхээс өмнө, тийм ээ, бурхан багшд өөрийнх нь бүр буян нь тэр хүрдэн орчуулагч хааны 6 түмэн тийм төрөл авах тийм буян байсан гэж. 6 түмэн удаа гэж. Тийм. Гөө тэр нь хүний төрөл биш. Хүрдэн орчуулагч хааны төрөл гэдэг чинь тэнгэрийн хамгийн дээд төрөл. Тэр чинь асар их буянаар болдог. Хорлол журвийн хаан гэж ярьдаг шин манайх. Тэр хорлол журвийн хааны тэр хорлол журвийн хаан гэж хүрдэн орчуулагч л гэсэн үг гэж. Одоо монголоор тэгж орчуулад байгаа юм л. Тэгээ бид нар ч тэгж ярьдаг ш. Хорлол журвийн хааны төрөл гээд хамгийн бас асар их буянтай төрөл байхгүй юу. Тэгээ тэрийг одоо дүгти гэдэг чи одоо 60 мянга тий. 60 мянга. 60 60 мянган 60 мянган. Тэгээ нэг төрөл нь хүний төрөл шиг биш. Асар бас урт амгалан байнга жаргалантай. Юм бүх нь ингэ байж. Хэвээ нэг төгс ёстой тийм байхгүй юу? Асар их буян байхгүй юу? Тэгэхээр чинь <coughs> тийм төрлийг 60 мянган тийм төрлийг авах тэр буянаа бурхан багш <coughs> хэрэглээгүй гэж. Ирээдүйд миний одоо бурханы ном үзэж байгаа шавь нарт тэ одоо өлсгөлөөр ном үзэхэд нь одоо цохилдох шалтгаан болгон би зориулга ерөөл тавья. Яг зориул. Тэрийг ингэ шавь нартаа зориулсан гэж. Тэр асар их буян, тэр буяныг чинь одоо хэмжээ хязгаар байхгүй буян байхгүй юу? Болохгүй шүү дээ. Тэр их буяныг одоо бурханы шашнаар одоо ном үлдээ ингэ явахад тэр номынх нь юмд нь тэгэхээр ном үлдэж байгаа хүн өлсөж үхэхгүй гэдэг тэр юм а гэдэг шин. Зүгээр ном үзээгүй хүн зүгээр явж байгаа өлсөж үхэж болно гэдэг шин. Яг номонд зорьсон хүн бол өлсөж үхэхгүй гэдэг. 진단 저보다 지열다. Тэгээд энэ гэж тэгээд ер нь нэг тэр үнэн байхаар байна шүү. Юм бодоод үзэх нэ ч гэж. ངནི་ཆུ་ན་མ་ཅི་ཅི་ཅི་ནི་ངནི་དོ་ཧི་ཐེ་ངི་རི་རི་ཀང་པོ་ལ་དེ་དེ་ནི་སུ་ཀང་ཅི་ཡོ་མ་རེ་སི་ཏེ་ངནི་ཀྲ་ནི. Одоо урд ч гэсэн өдийг хүртэл одоо дээр үеэс өдийг хүртэл одоо уул аглагт бяцлал хийж байгаа лам нар өлсөж үхсэн лам нар дуулдаагүй гэнэ. Сайхан номын мөрөөрөө явж байгаа лам нар өлсөж үхсэн лам байдаггүй. Ном үзэж яваа хүн дутаж хашигтаал өлсөд үхсэн байдаггүй гэнэ. Тэрээс гарч байгаа ч гөө. Тэгээ уг нь улам сайхан буян наривдаад идэг болохоос гэнэ. 네 ཅིག་ཆུ་ངནི་ནེ་མ་ཅི་འབྲུ་ག་ནི་སང་ལ་ཏང་ནི་ནི་གདན་སའི་ཧང་དུ་ག་འདྲ་བྱས་ཚུ་འུ་ནི་ཕུ་པ་ཁོ་ཡ་ཡོད་མ་རེད་དྲང་པོ་བཤད་རེ་ཕུ་པ་ཁོ་ཡ་ཡོད་མ་རེད་སོ་སོ་ཕུ་པ་ཁོ་ཡ་ཡོད་མ་རེད་སེ་ལ་ཏི་སི་ཅི་ཡོད་མ་རེད་དེ་ག་ཅིག་ག་ནི་ཚོང་ལང་གོ་སི་རྒྱ་ཡ་ག་ཅིག་ག་ཡོད་མ་རེད་དེ་ཚོ་ཅིག་ག་ནི་འདྲ་པོ་རེད་བསམ་བསམ་རེད་འདུག. Тэгээд бурхан багшийн айл төр гэдэг ийм гайхамшигтай. Тэгээ ер нь одоо бодитой л бид нарт бас харагдаад л идэв. Анх одоо энэ Динсан сүм гээл энэ гурван том хийд байдаг шүү дээ, тий. Гомон сэрэ гандан гэдэг хамгийн гол бурхны шашны. Энэ Динсад одоо очивол очиход анх лам нар өргөн ихэнх нь нэг тагшчгүй очдог гэж шүү дээ. Нэг аяга цай уух тагшч байхгүй тийм хоосон л яваал очдог гэж. Тэгээ доороо нэг дэвсээд суучих, дэвсээд унтах тийм нэг дэвсгэр ч байхгүй л очдог юм даа гэж. Одоо юу юучгүй л хоосон очдог ч гэж. Тэгээд л одоо тэндээ бүгд одоо. Хоол хүнс илүү тийм. སེམས་པ་དེ་ག་རེ་ཟེར་ན་ཁོ་ཆོས་རྐྱང་རྐྱང་བསམ་བློ་ཡོད་པ་སོང་ཙང་དང་པོ་ནི་རྒན་པ་ཚོ་ལ་བླ་མ་ལ་རྒན་ཚོ་ལ་སེམས་པ་ནང་ལ་ཁོ་ཆོས་བསྟན་པ་དེ་རྐྱང་རྐྱང་བསམ་བློ་ཡོད་པ་སོང་ཙང་ནི་དེ་ནི་ཁོ་ཕུན་སུམ་ཚོགས་པ་ཞིག་སླེབས་ཡོང་ད། Тийм, тэгээд тэр яг бол тэр орчин одоо номын л одоо зорилготой, номын бодолтой, ном л зорьсон газар болохоор тэгээ сэтгэл угаасаа амгалан, тэгээ бүх юм цаанаасаа бүр ингээд нэг сайхан болоод бүтээд идэг. Тэгээд юугаар тэр өлсөж цангадаггүй юу одоо тэр орон байр нь цаанаасаа болж идэг. Тэгээ зөвхөн номоо үзэхэд боломжтой. Тэр бүхэн бүрэлдэж идэг. Цохилдох шалтгаан бүхэн сайхан таардаг, бүрэлддэг гэж. དེང་སང་དེ་འདྲ་ཀོ་ཅིག་ཡང་ཅིག་ཏང་ནས་ར་ར་བ་ཡོང་ས་གིར་མ་ཟད་སྔོན་ཀ་དེ་དུས་དང་དངོས་གནས་དྲང་གནས་ཆོས་མ་གཏོགས་ག་གེ་བསམ་བློ་ཡོད་མ་རེད་རེད། དངོས་གནས་དྲང. Тэгээ одоо урдны хуучин бол одоо яасан мэдэхгүй, одоо бас жоохон одоо нэр ཡང་དོན་ཆེན་ཚང་མ་ཚང་མ་ནོར་འདྲ་ཡོད་རེད་ཟེར་མ. Тэгээ одоо нэр төр гэх бас гарах магадлал зөндөө болсон байж магадгүй. Одоо өмнө хуучин бол лам нар бол тэр хийд одоо ном үзэж байгаа лам нар бол одоо номын л одоо номоо л бодно гэхээс одоо тийм том лам болчих, ийм алдар, тийм юм хамгаалчих ч юм уу тий алдаршия гэсэн бодол ерөөсөө байхгүй шүү дээ. Одоо яагаад тэгэхээр нөгөө одоо нэг тийм бүх юм одоо элбэгдэлэг хангалуун бүх юм боломжтой болоод ирэхээр бас яг бас тэрийг дагаад увраад бас жоохон тиймэрхүү бодол модол одоо байдаг болсон ч гэж магадгүй юм л даа. Тэгэхээр ер нь бол дандаа л номын бодолтой л байдаг шүү дээ. དེང་སང་མཁན་པོ་དང་ག་རེ་ཡིན་ན་ཚང་མ་དེ་ཅི་ཉམས་ཅི་ཁ་ཅིག་གོ་ར། ཡིན་ཙང་མི་དེ་ག་ར་དེ་སྔོན་མ་མཁན་པོ་དང་ཚང་མ་དེ་ཅི་ཞིང་ཁ་ན་ནང་རྒྱུ་ན་ནང་རྒྱུ། ཞིང་ཁ་ན་མ་ལས་ཀ་ན་ནང་ལས་ཏའུ་གོ་ར་དང་ཞིང་ཁ་ན་ལས་ཀ་ན་མ་རེ་ལས་ཀ་ཆེ་ཐུག་སོང་ན་ནང་དང་ཏའུ་གོ་ར། ཡིན་ཙང་ནི་ཁོ། Урд нь жишээ нь དེ་འདྲ་པོ་མེད་པ་ལྟ་སྟོན་གི་འདུག། Тэр хамбал ловон экско гэдэг юм байхгүй. Тэр нь л намайг бүгд л тэр хийдийнхаа тэр газар тариалан эрхлэх гээл бүгд явдаг шүү дээ. Ногоогоо тарих гал ногоогоо тарьчаад бүгд л тэр хамбун хүртэл ногоо хураалцал явдаг л байсан. Тэгээ одоо ч нөгөө юм бүхэн хөгжөөд амар хялбар хийдэг болсон. Тэгээ нэг хамбын суудал арай тогтоо тухтай байх ч юм уу, тогтоо өрөөнд ордог ч юм уу тэгж хардаг болцсон байх гэнэ. Тэгж харж болох талтай болцсон байхаа гэж. Тэгээс урд нь бол ерөөс хамаагүй хамбун гэж хэлсэн ч зүг нөгөө газар тариалан хагалаа явж идэг зүг гэж. Тийм байсан юм а гэж. 다제 때마 제 단지 백간다 네 손다 상지 상지 투지 because ང་ཡི་བསྟན་པ་ལ་ནི 치부 그 지금 ng면서 시창 와 양 자동서 상바시 마주나 다기 상지베 르비 nga 상지 바다는 에데 루아레스 yin denda sō di yōma gugure lawara yin zan de si di pa na zi ji ten migi chu de miti tre kong da miti ha korwa miti zi na ha korwa miti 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 ri ka bo ji ja gyatso yawa miti tre kong da nga zi zemba tre kong ni pa zi ji gu li di zi xia na yang miti tre kong de zemba de da zemba kuen bo cha gar la worwa dende ki ka ngi yu na yang ni jinju pa na ji toro la ga ma res. Тэгээд одоо цөл ма хон ба сум ба. Бурхан багш бол одоо өмнө бол бас мөн бурханы болохын өмнө одоо таалал одоо ингэж үүсгэхтэй гэж бодит сэтгэлийн тааллыг одоо үүсгэх үестэй гэж. Миний шашинд тийм ээ номын одоо номын хувцас ил шарыг баригч наран ч мөн одоо тий идэх уух дэргүүд нь одоо яг одоо тийм сэтгэлчлэн одоо гарах одоо тэрүүгээр одоо өлсөж цангаж өгөх юм бол номын хувцас нь холдохгүй л гэж байна шүү дээ. Тэрний тухайд буянаа зөөрөлдсөн байгаа шүү дээ. Тэгээ хэрвээ тэгэх юм бол би одоо <coughs> бурхан одоо боллоо гэх нь одоо хуурамч болог. Бурханд одоо үл болох болтугай гэж өөрөө би тэгвэл бурханы хутгийг үл болох болтугай гэж тэгж одоо бүр <coughs> өөрөө тангараг тавьсан гэж бурхан багш. Ирээдүйн цагт одоо энэ <coughs> жишээ нь энэ одоо ган зуд турхан болоод тий энэ ертөнцид юм хомсдоод тэгээд энэ маш тийм одоо дүүрэн таваг тийм том дүүрэн юугаар гэж байгаа шүү дээ. Сувдаар нэг гадаг дүүрэн сувдаар нэг аяга замбааг солихын цагт гэж шүү дээ. Тийм одоо идэх юм ховорцдогоо нь шүү дээ. Аяга замбааг солихын цагт. Тэгж гарсан ч гэсэн гэж. Тэгэж одоо гарахын цагт ч гэсэн миний одоо шавь нар, ирээдүйн шавь нар бол идэж уух өмсөхөөр бол одоо өлсгөлэн цанхангаар өөхөхгүй гэж, нэрвэгдэхгүй гэсэн. Тэгж өөрөө тийм тангараг тавьсан гэж. Хэрвээ энэ худлаа бол би бурхан гэдэг хуурамч болъё гэж. Бурханы утга олохоо болих болтугай гэж тэгж ярьсан гэж. Тэгээд ийм ингэж яасан юм а гэж. Тэгж айлдсан байна гэж. 어, 네, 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 ཁྱིམ་པའི་སྐྱེ་བོ་ཐམས་ཅད་ཀུན་སེན་མོ་སྟེང་དུ་ཤིང་མོ་ཅང་སེན་མོ་ནི་འདིའི་སྟེང་དུ་འདིའི་སྟེང་དུ་ཞིང་རྨོ་གི་བྱུང་ན་ཡང་ཞིང་ཁ་མོ་གི་ཨ་ག་ཨོ་འདིའི་སྟེང་དུ་ཞིང་ཁ་རྨོ་གི་བྱུང་ན་ཡང་ནི་ང་ཡི་རབ་ཏུ་བྱུང་བ་རྣམས་འཚོ་བས་ཕོངས་པར་མི་འགྱུར་རོ། ཁྱིམ་པའི་སྐྱེ་བོ་ཐམས་ཅད་ཀུན་སེན་མོ་སྟེང་དུ་སེན་མོ་སྟེང་དུ་ཞིང་རྨོ་ཀྱང་ཞིང་ཁ་རྨོ་ཀྱང་ཞིང་ཁ་མོ་ཞིང་ཁ་མོ་ཟེར་ནས་རེད། ཞིང་ཁ་ཧ་གོ་མེ་ཞིང་ཁ་གོ་ནི་སེན་མོ་སྟེང་དུ་ཞིང་རྨོ་གི་བྱུང་ན་ཡང་ད་དེ་ཞིང་རྨོ་ས་མ་ར་ནི་ཧ་གོ་ཟེར་རོ། ཞིང་ཁ་བཏབ་ས་མ་རག་ན་བཏབ་ས་མ་ར་ནི་སེན་མོ་སྟེང་དུ་བཏབ་དགོས་བྱུང་ན་ཡང་ཧ་གོ་ས་ཞིང་རྨོ་ཀྱང་ང་ཡི་རབ་ཏུ་བྱུང་བ་ན་འཚོ་བས་ཕོངས་པ་མ་ཡིན། За, тэгээд ер нь бурхан багшийн бас айл дээр энэ төрөлхтөн ногоо бүхэн ч одоо тий төрөлхтөн ногоод энэ одоо хүмүүн төрөлхтөн ч юм одоо энэ газар тариаланг тарих газар олдохгүй хумсны толион дээр тарихын цагт ч гэж. Бүр одоо бүр газар олдохгүй хумсны толион дээр тийм ургуулах гэж үлгэрлэж байна л да тий. Тийм одоо ховор хэцүү цаг гарсан ч гэнэ. Одоо миний одоо машид гарагч нар гэж одоо тоон хувиргууд лам шавь нар гэсэн үг. Одоо юм бүхэл бурхны шавь гэсэн үг. Тэдгээр нь ч одоо энэ амьдралын тийм одоо юугаар үл болно гэж. Доройтол бүр цөхрөл одоо үл унана гэж. Үгүйрэл буuna. Үгүйрэл буuna гэж. Унахгүй гэж. Үгүйрэл болохгүй, үгүйрэл болохгүй гэж. 어, 네, 예, Тийм хэцүү цаг болсон ч өлсөж үхэхгүй гэсэн үг шүү дээ. Үгүйрэлд автахгүй гэдэг шүү дээ. 아, 츠미 깔 로 면 되겠습니다. 다 ཚེ་ལུས་གཏོང་ཞེས་པ་དེ་ལུས་གཏོང་རྒྱུ་དེ་ག་རེ་གཙོ་བོ་ག་རེ་རེད་ཟེར་ན་ནི་འཇིག་རྟེན་ཆོས་བརྒྱད་དེ་རེད། ཆོས་བརྒྱད་ཀྱི་ཞེན་པ་དེ་བློས་ཐོང་དགོས། དེ་ཐོང་ན་ནི་ཡོ་བྱད་གཏོང་དགོས་ཡ་ཡོད་མ་རེད། ཡོ་བྱད་བཏང་ནས་སྤྲང་པོ་བྱེད་པ་ཞིག་ངེས་པ་མི་དགོས་དེ་དགོས་དགོས་མ་རེད། ཡོ་བྱད་བཏང་ནས་སྤྲང་པོ་བྱེད་དགོས་གི་རེད་ལབ་དགོས་མ་རེད། དེ་ཧ་གོ་དགོས་མ་རེད། ཡང་ཆོས་ཚེ་འདི་བློས་གཏོང་ཟེར་ཚང་མ་བ་བཏང་ཡ་དགོས་རེད་ཟེར་དགོས་མ་རེད། За, тэгээд энэ насыг одоо оюунаараа орхио гэж байгаа нь бол яах юм бэ гэхээр бол хамгийн гол одоо оюунаараа орхих одоо уг шалтгаан болвол оюун сэтгэлээр орхих гэж байгаа болохоос оюун сэтгэлээр яаж орхих юм гэхээр ертөнцийн найман номд барилдахгүй шунахгүй тий. Тэрнтэй түүнээс л оюунаараа гар гэж байгаа юм аа гэж. Гарах хэрэгтэй юм аа гэж. Тэрнээс энэ харагдаж байгаа юм бүхний одоо эдэл эргэлүүднийг гаргаа хаяж байгаа чи тий. Байшин шаваа эвдэж хай. Одоо доторх одоо эд хөрөнгөө гаргаж хай. Бүгдийг ураад хай, шатаагаад хай гэж байгаа биш гинэ. Тэр байж байсан ч хамаагүй гэж. Тэнд зүгээр нь оюун сэтгэлээр оюунаараа баригдахгүй. Тэндээ ингээд барилдаад ингэхгүй. Тэрнээс хагацаа. Тэгж хэлж байгаа юм аа. ཆུ 제 지 지 디 ཆུ 제 지 누가 당기. ང 데 바 지 주나 상 로. 네 데 네 마 가 바 지 me me ba ji ji wa ne na sa ji se na wa. O de zo ga re ga re le ju. 그 지 제가 지တကစ그 me 제 제 서 뭐 거 나 서 마 가 자 구 도. 데 가 레 마 가 자 와 데. སོ་སོ་གི་ཆུ་ནང་ཐང་ཅི་མ་ཅི་དེ་རོ་གོ་ར། ད 그 ག་རེ་ལ་ད་ཡ་མ་སོ་སོ་གི་སེམས་པ་ནང་ནང་ཐང་ཅི་ཅི་གོ་ར། Тэгэхээр тийм учраас энэ ертөнцийн найман номоос л одоо хагасах ёстой. Тэгж байж ном болох юм аа. Жишээ нь одоо бид нар одоо нэг юмыг магтвал баярлал жоохон муулвал шууд ингэ сэтгэл ингээл нэг тавгүй хоригол тий. Шууд ингээд нэг л их тийм тавгүй болчтой шүү дээ. Өөрийн жоохон муушаагаад юм уу жоохон доромжилчих юм бол тэр энэ эднэрийн аль алиас нь хагацаа гинэ. Тэгээ нэг жоохон магтахаар за яг тэ энэ бол хоосон л магтаач гэж бодсон ч нэг дотор сэтгэл нэг тааламжтай сэтгэл төрөөд тааламжтай юм болоод энэ болоод нь шүү дээ тий. Тэг нэг уурлахгүй ч гэсэн. Өөр нэг хөөрөөд авахгүй ч гэсэн. Аа гэж нэг инээж инээгээл л. Тэгээ эдгээр тэр нь бол автахгүй тэдний эрхэнд орохгүй бол байх нь чухал аа гэж.. Тэгж одоо айлдаж байна. ཆུ་ཅན་ཡང་སྟོན་པ་ཤཱཀྱ་ཐུབ་པ་འདྲ་བ་ཡིན་ན་སྟོན་པ་ཤཱཀྱ་ཐུབ་པ་གིས་ད་རྒྱལ་སྲིད་སྤངས་ཏེ་ད་ཁོ་ཞེ་པོ་རྒྱལ་སྲིད་ཆེན་པོ་རེད་བ་ད། ཡིན་ན་རྒྱལ་སྲིད་ཆེན་པོ་དེ་སྤངས་ཏེ་རབ་ཏུ་བྱུང་བ་རེད་བ། དེ་ནས་རྒྱལ་སྲས་ཞི་བ་ལྷ་ཅིག་ཡོད་རེད་བ་རྒྱལ་སྲས་ཞི་བ་ལྷ་དང་ཇོ་བོ་རྗེ་དཔལ་ལྡན་ཨ་ཏི་ཤ་སངས་རྒྱས་དེ་རྒྱལ་པོ་རེད་བ་རྒྱལ་སྲིད་རེད་བ། ཚང་མ་རྒྱལ་སྲིད། དེ་དེ་ཚོ་དང་རྒྱལ་སྲིད་སྤངས་ནས་ཡང་རབ་ཏུ་བྱུང་ནས་དེ་འདྲ་ལ་ཡོད་རེད་ཟེར། རེད། བོད་པའི་དད་སའི་ཡོད་རེད་ཟེར། Тэгэхээр бид нар бол бид нарт одоо бодитой үлгэр түүх, бодит түүх байгаа шүү дээ. Бурхан багш гэж л одоо тэр ямар том хаан хүн байсан те. Хааны ордноос тэрээс усаад л тэрийг тэвчээд л хаан ордноосоо явж хаан хүүгээсээ больсон шүү дээ өөрөө. Тэгээ одоо лам болсон, тойм болсон гэрээс гарсан. А тэр мөн одоо Шаван лхай гэгэн байна. Жоожи Балтийн Атыша гэгэн байна. Эднэр чинь дандаа хаан хөвгүүд байсан шүү дээ. Дандаа хааны хөвгүүд байсан. Тэгээд бүгд тэрийг бүгдийг орхиол. Тэр чинь жиг одоо орчлонгийн бүхэл юм байлаа шүү дээ. ертөнцид бүхэл эрх мэдэл эд баялаг одоо л юу л байдیں۔ Тэгээд тэр бүгдээс ингээл шууд одоо ерөөсөө л татгаад өөр бодитой бүр өөрснөө тэрийг орхисон шүү дээ. རྗེ་རིན་པོ་ཆེ་ད་རྗེ་ཙོང་ཁ་པ་ཆེན་པོ་ལ་གོ་ར་རྗེ་རིན་པོ་ཆེ་ལ་སློབ་མ་པ་ཡག་པོ་དེ་ཡང་པ་སྐད་གྲགས་ཆེན་པོ་དེ་འདྲ་པ་སྟོང་ཕྲག་ཡོད་ར་བ། དེ་ཚོ་ཐམས་ཅད་བཞག་ནས་ད་འཇམ་པའི་དབྱངས་ལ་ཞུས་ནས་འཇམ་པའི་དབྱངས་ཀྱིས་ནི་ཁྱེད་རང་དང་དུ་སྒྲུབ་པ་ལ་ཨེ་བྱེད་ཤོག་ཟེར། ས་བྱེད་ས་སྦྱང་བྱེད་ཨེ་བྱེད་ཤོག་ཟེར་དུས། ཁོ་ག་ཚོད་བཀྲིགས་འདུག་ཁོ་ནི་ད་ཁོ་མང་པོ་ཡོད་ར་དེ་སྟོང་ཕྲག་མང་ཡོད་ར་ཡོད་མ་སོང་དེ་ནང་ནས་ལ་ཁོ་དག་པ་སྣང་བརྒྱད་གཅིག་པོ། ཁོ་རྗེ་མི་རྗེ། དག་པ་རྣམ་རྒྱལ། དག་པ་སྣང་བརྒྱད་དེ་ཁྲིད་གཞན་པ་ཚང་མ་དེ་མི་ཁྱི་རྩ་རེ་གཡུག་ཤར་བ། ཡིན་ད་དེ་ནི་ཇི་ལྟར་ཡིན་ན་སློབ་མ་ལ་ཆགས་ཞེན་ཡོད་ར་བ། ངས་དེ་འདྲ་ཆགས་ཞེན་མ་བྱེད་པ། Тэгэхээр одоо өөрийн нөхөр төрөлөгчөөс хагастай гэж одоо Жи Ринбүчи Богд зонхоо барьж гисэн тэр хичнээн олон мянган шавтай байсан тий. Маш одоо яруу алдартай эхэс дээдэс ч байж одоо яруу алдар төгс, эрдэм төгс одоо хичнээн мянган шав байсан. Гэхэд л одоо тэр Жи Ринбүчи бол тэр өөрийг нь тойрон хүрээлжсэн, тойрон хүрээлэгч нөхөрсөлт одоо хичнээн багт тэр бүгдээс өөрөө хагацаад тэр аглаг орныг шүтэж одоо бас л номын бүтээлийг цааш нь харивжуулсан шүү дээ гэж. 그 뒤에 그래서 자나 고마 그 시 코니 되는 시 당 당 단데 코니 데니 슈갈레 자 지 린포체. жана комаас нь жанагийн гябор би. ଜା나 게 ජබර 와 그 ජානා 게 ජබර 와 ජානා 고마. 어 데기 세 담보 예 시 제. 되네 세 당 데 데 다시 소 데 몽보 코니 네 데니 슈갈레 데 데 총 마 투 데 마 페레. 나바 데 tsui gadu 도 세 나 제 당 수 제 당 조보지 마문리 제니니 다가라 가두 제 제샤레스. Тэгээ Жи Ринбүчи одоо Хятадын хаан маш их алтад өөргөөд залгах гэж ирсэн боловч Жи Ринбүчи ч морилоогүй маа гэж. Тэгээд хичнээн тийм одоо олон юм байсан ч өөрснөө дээдэс бол тэр бэрхшээлийг даван туулж тийм ээ. Тэрнээс цаашаа гэдэлж номыг бүтээж хаашаа гадны тусыг бүтээсэн юм а гэж. Тийм түүх байна гэж. Бодит түүх жишээ явж байна гэж. 어, 데 데 데 네 나 저 엔사 바 친 바 신 니 뒤 지 멜라 레 바 당. 엔 데 뒤 지 로종 된 티 지 지 지그 마 마 도 바 농 보 지 바 그 바 메. ཚེ་གཅིག་ལ་སངས་རྒྱས་སྒྲུབ་པ་ལ་དེ་འདྲ་བྱས་ད་དེ་མ་དེ་མ་མང་པོ་རེད་དེ་ཚང་མ་ལོག་དེ་ནས་ཚ་གོ་རེ་དེ. За тэгээ тэр мэтчлэн одоо нэг нас нэг үеийн дээрээ ч бурхны явдгийг олсон Мялвагт одоо ялгуулсан их Винсава тэргүүтээ одоо энэ цаг үеийн ч бол усан дундуу тэргүүтэн дээдэс нэгүүд ч одоо эд бодитойг одоо барих хэрэггүй те дээдэд шуналгүйгээр ертөнцийн амгалан шуналгүйгээр тэдгээрс ч одоо номыг бүтээж үлдсэн байна. Энэ мэтчлийн маш олон одоо бодит түүх жишээ үлгэр байх юм а гэж. 어, 네, 다 대선 다 zog 대 제. 제단 그 다와 제단 저버 지시 그 단 데 마소. 대 제 라 소노 니 시고라. далва жорво жорго. 다와 제단 저버 지. 단저 밀리래 와. ди мэлүү ди ди ловцон чимал гоцүнэ яг. сарба гоц. 다와 제단 저버 지 자 저거. so so 밀리 린지 데 간데 시 지 란탕 ཆེན་པོ་ཡིན་མེ་དེ་ཚོ་ཅི་ཧ་ཁོ་ནས་ཡག་པོ་རེད། За, тэгээд өнөөдрийн хичээл энд ингээ өндөрлөөд одоо дараагийнхаа хичээл дээр чөлөө 8 10 учрал гэдэг чөлөө учрал гэдгийн хэсгийг эхлээд явъя гэж. དེ་རིང་ང་ཚོ་དེ་བ་འདྲ་བ་ཏོག་ཙེ་བྲེལ་བ་ཡིན་ན་གཅིག་བྲེལ་བ་བྲེལ་ལེ་འདྲ་པོ་བྱེད་པ་ཡིན་ན། ནི་དགེ་དགེ་ཕྲུག་གི་འདུ་ཤེས་ངེས་པ་བཞག་དགོས་དགོས་ས་མ་ཕ་ཚོ་བྲེལ་བ་འདྲ་པོ་བྱེད་དགོས་རེད་བ། ཡིན་འདི་ཉིད་ཙམ། རྒན་གྱི་དེ་གི་འདུ་ཤེས་བཞག་དགོས་མ་རེད། གཟིམ་མེ་ཏོག་བྲེལ་བ་དེ་ན་བྲེལ་གྱི་རེད། གཟིམ་མེ་བྲེལ་བ་བྲེལ་དུས་ཡོད་པ་ཡིན་ན་ངེས་པར་དུ་གཅིག་བླ་མ་བསྟེན་དགོས་པ་ནི་གཅིག་ང་ཚོ་ཤེས་ཚར་པོ་བླ་མ་བསྟེན་དགོས་པ་འདི་འདྲ་ཡོད་ས་མ་རེད་ག་རེ་ཟེར་ན་ཕ་ཚོ་བགྲོ་གླེང་བྱེད་པའི་དེ་འདྲ་བོ་རྣམ་པ་ཆགས་འགྲོ་དགོས་རེད་བ། བགྲོ་གླེང་བྱེད་པའི། ལགས། རྣམ་འགྲོ་འདི་ནི་ཁོ་དེ་སུ་དྲག་དགོས་ས་རེད། འོ་ན་ང་ཚོ। བླ་མ་ཅག་ག་ཅིག་འདུག་ང་ད་ལྟ་མེད་དེ་ནི་ཆ་ཤས་ཡོང་གི་མ་རེད། За, тэгээд асуулт хариултын үес мэс ч гэсэн заавал багш шавийн юугаар биш яг уу нэгээс ном асууж байгаа байдлаар номын нөхдийн байдлаар асууж болно гэж. Заавал багшид барих бас барихгүй байж болно гэж. Асуулт асуух. Асуу асуу. Асууч..